тархины потенциал гэдэг чинь өөрөө ямар хүчирхийг юм те. Далд хумсар гэдэг чинь ямар хүчирхийг ингээд тэр гайхамшиг чинь ерөөсөө манисийнхаа нэрээс дотор нь байж идэм байна. Тэр чөлөөний философи, моралын философи асуудлыг хөндөд. За тэгээ хоёлын нэг үзчихэд өргөлөөл яри те. За. Туршилтыг товчхон тайлбарлавал хүний тархинд цэглэгаан долгион үүсэх үйл явцыг хэмждэг төхөөрөмж толгойд нь байрлуулж тэр далд хумсар дотор байгаа мэдээллүүд нь зөв форматтай байхгүй бол тэндээс гарч байгаа хүслүүд буруу болж эхэлнэ гэсэн үг байхгүй те. Зөв. Далд хумсрын өөрийнх нь логик төвшөнд хүүхдтэй төстэй байхгүй юу? Байгаагаар нь шууд тусгаж авч штеп. Яг нөгөө яг тэр функцийг ашиглаж байгаа байхгүй юу? Одоо яг надад машин байхгүй штеп гэдэг дээр биш. Би таны тэр нөгөө нэг оны өмнө хийсэн ивентэд нэг очиж суусан шүү дээ. Тэр бүр үнэхээр гайхалтай. Тэгээд та нөгөө хичээл тэр ивентийн өмнө надад хэлжсэн л та. Ер нь бол далд хумсарт кодлж байгаа юм бол ер нь маш амархан бэлддэг. Тий. Далд хумсарт кодлж байгаа юм бол маш амархан биелэгддэг байхгүй юу? Би яг нөгөө хүслэг кодлсон юм аа. Тэгээд яг үнэхээр биелэх бүрэн боломж манайг үүссэн. Яг тэр үедээ бүр надад би итгэхгүйсэн байхгүй. Энэ болгоныг нь цаана нь ухаал ингээ гүн рүү ингээ ороход нэг л тэмүүлэл байдаг. Юу вэ гэхээр нэгдээ нийлээ, нэгдмэл нийлмэл нэг ертөнц. Маш олон хүний майнд руу орж ирсэн шүү дээ. Бүгд тэр хүмүүсийн майндын эцсийн цэг нь яг нэг цэг рүү ингээд бүгд нэг цэг рүү үгээ. Бүгд нэг цэг рүү явж байгаа. Нэгдмэл нийлмэл нэг. Тэгээ майнд чинь юуны төлөө байгаа вэ? Тэрний цаана нь юм байдаг шүү. Ингээд далд хумсрыг л яриад байна те. Далд хумсар наана нь байдаг зүйл байхгүй яа. Наадлахын зүйл. Тэр цаана дахиад нэг. Сайн байцгаана уу, Green Podcast-ийн маань ээлж нэгэн дугаар эхэлж байна. Тэгээд өнөөдрийн дугаар бол нэлээд спешиал дугаар байгаа. Мэдээллүүдийг бэлдээд тэгээд ингээд тэрэн дээр үзээд бид тэр хоорондоо ярилцаад явах юм байна. За тэгээд студид Жайна багш маань хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. Өдрийн мэнд хүргэе. Тэгээд яагаад багш гэд хэлж байгаа вэ гэхээр би Жайна багшийнхаа мөнгөний блокийн сургалтанд суусан байгаа. Мөн дотоод гэрэл гэд сургалтанд одоо бас хамрагдаад эхлүүлсэн явж байгаа тийм. Тэгээд маш гайхалтай сургалт байгаа болохоор өөр ирэхгүй тэгээд хүн чинь багшааг хүндэлт юм байна нэг гой үр дүн гараад ирэх чинь. Хүсэн хүсээгүй бүр ингээд багшаал гэдэг юм байна. Тэгээ угаасаа нэг монголчуудын нэг ёс байгаа шүү дээ. Багшигаа хүндэлж иж шав өөрөө саваа бэлтжиж те. Тэр багшаасаа эрдмийн авдгаа гэдэг шүү дээ. Тэгэхээр өнөөдөр ерөнхийдөө би тарих судлалын тухай ер нь нэлээ ярих гэж бодоод байгаа тантай. Тарих судлалын шинжилгээ ухаан чи ер нь ямар гоё юм бэ? Тэгээд тантай нөгөө ингээд ярилцаад тэгээд сургалтанд сууснаас хойш энэ тарих судлалд би аягүй сонирхолтой болсон тий. Тэгээд тарих судлал чинь ингээд дотроо ярихаар ерөөсөө философитой огтлцд юм байна. Сэтгэл зүй тий. Тарих судлал, философи гэдэг эдгээр чинь хоорондоо огтлцоод ирэхээрээ бүр ингээд бүр үнэхээр дуусшгүй тий. Далаа шиг тийм гоё сэдв байна. Тэгээд ярих юм ихтэй багцсан надад гоё идэх байхгүй. Яг тэгэхээр зарим зочдтой ингээд нэг харьцахаар ярих сэдв маань хязгаарлагдмал ингэсгээ дуусчих гээд байдаг. Тэнгүүд энэ тарих судлалын сэтгэл зүйн шинжилгээ ухаан чинь бүр ямар их ярих юмтай юм бэ тий. Тэгээ маш сонирхолтой байгаад байгаа. Тэгээд би нөгөө нэг юм байсан байхгүй багшаа. Хүүхэд байхдаа тийм гайхамшиг агай хүлээдэг юм байсан байхгүй. Энэ хорвоод дээр юм гайхамшиг гэж байдаг ч болоосаа гээл тий. Гэтэл ингээд өдөө олон жил амьдрах чинь нөгөө гайхамшигтайгаа уулзрахгүй болохоор хүн чинь тэгээ сүлд за гэдэг нэг юм. За байхгүй юм байна. Чих тийм үү тий. Тийм гунигтай өөдөртэй амьдралтай болцсон байсан юм байна. Тэнгүүд одоо яг таны энэ хийж байгаа ажлууд таны сургалтанд хамрагдаа. За тэгээд энэ тарих судлалын тухай сонирхоод үзэнгүүт гайхамшиг гэдэг чинь бүр үнэхээр байдаг юм байна. Гайхамшиг гэдэг чинь нөгөө хайгаадсан гайхамшиг маань зүгээр манусын толгой дотор маань өөрөө явж идэм байх тийм. Тархин дотор маань ингээд тэр тархины потенциал гэдэг чинь өөрөө ямар хүчирхийг энэ далд хумсар гэдэг чинь ямар хүчирхийг ингээд тэр гайхамшиг чинь ерөөсөө манусийнхаа нэрээс дотор нь байж идэм байна. Тэгээд энтэй учирсандаа би бол маш их баяртай байгаа, маш сонирхолтой байгаа. Амьдрал маш сонирхолтой байгаа. Тэгээд ер нь бол сүүлд чинь баг догтлоод одоо өөрөө үхлээрч зэрэг байгаа юм уу та баг. Тий. Амьдрал тийм гоё сонирхолтой байх хэрэгтэй юм байна тий. Гайхамшиг гэж хэлсэн шүү дээ тий. Тархин доторх гайхамшиг ерөөсөө энэ ертөнц гэж хэлж байгаа байхгүй тий. Ер нь энэ оршихуй ертөнц төр шүү дээ ийм чил байгаа. Бусд нь чиний тусгал. Яг чиний тарих яаж тусгаж харж байна. Яг л тэрүүгээр л чи харна.
Тэгэхээр ерөөсөө л энэ ертөнцийн төр чийл байгаа бусад хүмүүс чиний төл байхгүй. Бусад оршихуй ертөнцийн чинь тэр чигтээ. Чи ямар тусгал өгн яг тэрийг л чи хүртэж яг тэрийг л яг үнэ. амьдрал дээр туулж явна. Тэгээ за хамгийн эхлээд хоёлаа энэ юуны тухай ярьчих гэж бодлоо л да. Энэ усанд гараанд дүрдэг нэг юм туршилт юм байна. Тарих судлал туршилт та тий. Бидний тарих ер нь ямархай зүйлд одоо ямар байдлаар дүгндэг вэ гэдэг тухай туршилт юм байна. Ер нь эхний ээлжинд хоёлаа 3 цуврал туршилтын тухай үзчихье. Энэ 3 цуврал туршилт маань хоорондоо айгу холбоотой туршилт байгаа. За хоёлаа дэлгэцэн дээр гарч байгаа мэдээлэл харж. Эрдэмтэн Даниэл Канеманы 1990-ад оны ихэр хийсэн судалгаа болон туршилтын ажлууд нь маш алдартай бөгөөд эдийн засаг болон хүний сэтгэл зүйн холбоос дээр хийсэн туршилт судалгааны ажлаараа тэрээр 2002 онд Нобелийн шагнал хүртэж байсан юм. Түүний хийсэн судалгаанууд дундаас хүний сонголтын тухай нэгэн туршилт байдаг бөгөөд товчхон тайлбарлавал хэсэг хүмүүс эхний ээлжинд 14 градусын хүйтэн усанд 1 минут гараад үрэх юм. Үүний дараа бүгдээс нь сэтгэгдэл авна. Харин хоёр дахь туршилт нь дээр хүмүүсийг ахин 1 минут 14 градусын усанд гарыг нь дөрүүлээд хүмүүст мэдэгдэлгүйгээр ахин 30 секунд нэмээд усыг баг зэрэг бүлээн болгоно. Ингээд дууссаны дараа хүмүүсээс аль туршилтыг нь давтан өгөх вэ? Аль нь амар байсан бэ гэж асуухад туршилтанд оролцогчдын дийлэнх олонх нь хугацааны хувьд урт боловч төгсгөл хэсэг дээр бүлээн устай болсон Б туршилтын хувилбарыг сонгосон байна. Өөрөөр хэлбэл адилхан 1 минут хүйтэн усанд дүрсэн боловч 30 секунд нэмж бүлээн устай болгосон туршилт хүмүүст харьцангуй амар гэж дүгнэгдсэн байна. Эндээс ямар үр дүн гарсан бэ гэвэл хүний тарих хугацаа өвдөлтийн хэмжээ зэрэгээс илүүтэй оргил үе болон төгсгөл үеийг л бүртгэж дүгнэлтэд гаргадаг гэж үзсэн байна. Ялангуяа хугацаанд тиймчих ач холбогдол өгдөггүй яаж. Энэ туршилтаас үндэслэн орчин цагт эмнэлгийн ажилтнууд болон маркетингийн ажилд энэ аргыг өргөн хэрэгэлдэг байна. За багшаа нэг иймэрхүү маш сонирхолтой хүний сонголтын тухай те. Тархины одоо тэр сонголт биднээс тусдаа яаж ажилладаг тухай маш сонирхолтой судалгаа надад санагдсан л да. Та энэ дэр ерөнхийдөө бидний тарих хүлээж авч байгаа мэдээллийг яаж боловсруулж байгаа тэрнээс л хамаарат шийдвэрүүдээ гаргадаг байхгүй юу. Жишээ нь хоёулаа яг адилхан хугацаанд 14 хүйтэн усанд байсан тийм. Хүйтэн усанд гараад үрсэн байдал нь хоёулын дээр нь таагүй мэдрэмж өгч юм те. Дараа нь үргэлжлүүлээд 30 секундын бүлээн усанд гараад дүрж нэмэлт хэсэг. Тэгэхээр энэ нь ямар мэдрэмж өгж ийн вэ гэхээр таатай мэдрэмж өгж ийн. Тэгэхээр тарих маань тэ эргэн тойронд одоо болж байгаа мэдээллүүдийг боловсруулж хүлээж авч байгаа байдлаас хамаарат шийдвэрүүдээ гаргадаг байхгүй юу. Тэр бүлээн устай нь ямар мэдрэмж өгж ийн таатай мэдрэмж өгж байгаа болохоор тэр нь арай амархан хөнгөн санагдаж байгаа. Ийм шийдвэр дээр одоо тарих шийдвэрээ гаргаж байгаа гэсэн. Тэгээ хугацааны үед яг хамаагүй байдаг гэж. Хугацаа хамаагүй сүүлийн тэр ямар мэдрэмж өгж ийн, ямар мэдрэмж, ямар дүгнэлттэй үлдэж ийн те тарих тэр чухал. Тэр яг тэр маань шийдвэрээ гаргаж байгаа гэсэн. Тэгээ энэ аргыг харин бас тайлбарсан байлээ л да. Ер нь нөгөө нэг эмнэлгийнхэн болон маркетингийнх их хэрэгэлдэг гинэ. Тэгээд эмнэлгийнхэн чинь ялангуяа нөгөө дуран муран хийдэг шүү дээ. Тэр нь ингээд яг төсгөлийн хэсгийг гайгүй дуусгаж өгдөг гэж байгаа байхгүй тий. Тэгээд маркетингийн тал дээр их юм бол бид чинь нөгөө видео хийдэг шүү дээ. Бүр яг энэ бол бүр яг байдаг бид нар бол ямар ч гоё юм хийгээд тий. Төсгөлийн хэсгээ бид нар ингээд муухай хийх юм бол тэр ажил ерөөсөө шууд ингээд фейлддэг байхгүй. Кинон дээр ч гэсэн тийш дээ тий. Одоо кинон дээр ч гэсэн гоё төгсгийг хүмүүс хүлээгээд өгдөг. Тэгээ төгсөл хэсэг айгуу чухал. Тий. Яагаад гэвэл одоо ингээд тэр дүгнэлтийг тарих маань сүулдэ гаргаж байгаа шүү дээ. Авсан мэдээллийн сүүл хэсэг ямар байна тэрнээсээ хамаараад дүгнэлтээ гаргаж ийн. Тэрнээсээ хамаараад шийдвэрээ гаргаж ийн. Тэгээ энэ туршилт болон энэ туршилтаас гадна амьдрал дээр зөндөө одоо асуудлууд үүсэж ийн тий. Тэгэхээр тэр мэдээллийг тарих маань яаж хүлээж аваад сүүлд нь ямар шийдвэр гаргаж дүгнэлтээ хийх нь тэр мэдрэмжээс хамаардаг. Мэдрэмжээс хамаарж байгаа. Одоо тэр таагүй мэдрэмжтэйгээр төгсчвөл тэр нь хэцүү. Таагүй мэдрэмжтэй байж байгаа таатай мэдрэмж хугацааны хувьд урт байсан ч гэсэн тэр нь болохоор арай хөнгөн амархан гоё
Тэ өөрт нь хэцүү биш санагдаж байгаа. Тэгэхээр тэр нь арай цаг хугацааны хувьд адилхан байгаа нь хамаагүй. Тархины дүгнэлт нь ийм мэдрэмжийг үндэслэж шийдвэр гаргадаг. Харин тий. Биднээс бараг хамаарахгүйгээр нэг далд ухамсар маань төрүүлж сонин юм те дүгнэлтээ хийчихэд байдаг. Тэгмүүд энэ аргыг ашиглаад нэг сонгуул Монгол ч юм уу те айгүй олон ийм маркетингийн арган дээр хүний нэг яг далд ухамсарыг ашигладаг юм байна л да. Тэнгүү чин надад ер нь ямар дүгнэлт гараад их байж гин гэхэлэр ерөнхийдөө сонголтыг нэг би нэг хийгээд байгаа юм биш те. Аль хэдийн далд ухамсарт сонголтууд төрүүлээд үүсчдэг те. Тий. Би хийгээд ингээ хүмүүс боддоо штэ. Хамгийн түрүүнд энэ тархинд чинь мэдээлэл орж ирнэ. Нүд чих те. Одоо ингээд мэдрэхүүгээрээ дамжуулаад мэдээлэл орж ирнэ. Тэр мэдээллийг ямар мэдээлэл байна гэдгийг төрүүлж мэдрэмж үүснэ штэ. Тэр мэдрэмжийг тархи маань эргээд шийдвэр болгодог. Тархи маань тэр үед энэ хэцүү байна. Эсвэл энэ ямар гоё юм бэ гэдгийг сэтгэл хөдлөлүүд нэмэгдэж орно. Энэний үндэстэн дээр бодож эхэлдэг байхгүй юу? Бодлууд бол сүүлдээ бодлын дараа үйлдэл авч эхэлдэг. Тэгэхээр мэдээлэл орж ирлээ. Мэдээлэл орж ирээд мэдрэмж болж байгаа байхгүй юу? Тэр мэдрэмжийг авлаа сэтгэл хөдлөл үүсдэг. Тэгэхээр мэдрэмж сэтгэл хөдлөл чинь тусдаа. Миний сэтгэл хөдлөл дээр бодол нэмэгдэж орж ирж байгаа. Ингээд миний дүгнэлт гараад би үйлдэл авах уу үгүй юу гэдгээ шийддэг. Яг одоо энэтэй холбоотой туршилт байгаа. Хүмүүс ингээ бодож жагаад шийдэж ин гэж боддог. Гэхдээ бодож жагаад тэр одоо гаргасан шийдвэр нь ихэвчлэн тархинд далд ухамсарт төрүүлээд үүссэн шийдвэр тий. За яг энэтэй холбоотой бас нэг туршилт байгаа багшаа. Тэгэд ер нь энэ саний энэ усанд гараад дүрдэгтэй юм адилхан маш олон сурал туршилт өгд юм байна. Ер нь хүн сонголтын дээр ямар байр суурьтай байдаг вэ гэх тэ суурьтай байдаг вэ гэх. Тэнгүү чинь сүүлдээ бүр эргэлзэж эхлэмээр юм байлээ. Ер нь бидний сонголт чинь тэ бүр шал өөр газраас ер нь барыг эрхчлөө сонгох эрхчлөө мөлөө гэдэг чинь арай өөр зүйл юм биш үү гэж бодогдохоор тэ. Тэгээд яг энэтэй холбоотой хоёлаа Либет гэдэг эрдэмтний туршилтыг хоёлаа үзье. Энэ бас айгүй тийм сонирхолтой туршилт санагдсан. Энэ тухайн үедээ бас нийгэмд нэлээд шууган тарьчихсан юм билээ. Эрх чөлөөний философи, моралын философи асуудлыг хөндөд. За тэгээ хоёлыг нэг үзчихэд өргөжлөлөө яриа те. За. 1970-ад оны сүүлээс эрдэмтэн Бенжамин Либет болон түүний багийнхан маш сонирхолтой нэгэн туршилт судалгаа хийсэн нь нийгмийн философийн том маргааныг дагуулж байсан юм. Туршилтыг товчхон тайлбарлавал хүний тархинд цахилгаан долгион үүсэх үйл явцыг хэмждэг төхөөрөмж, толгойд нь байрлуулж янз бүрийн үйлдэл хийлгэн туршилсан байна. Туршилтын явцад тархинаас гарсан хүсэл, хөдөлгөөний идэвхжил зэрэг нь бидний ухамсараас уртж идэвхждэг гэсэн тун сонирхолтой дүгнэлт гарсан юм. Өөрөөр хэлбэл бидний далд ухамсарт хүсэл болон үйлдэлийн процесс эхлэн өрнөж 1.5 секундын дараа бидний ойлгоц ухамсарт ирснээр үйлдэл болох шийд гардаг аж. Харин үүнээс хойш мөн 1.5 секунд орчмын дараа бидний үйлдэл болон хувирдаг байна. Энэ нь бидний хөдөлгөгч хүч ухамсар биш. Бидний далд ухаан, түүний хүсэл бөгөөд харин бидний ухаан энэ үслийг зогсоох уу эсвэл үйлдэл болох уу гэдэг дээр л төвлөрдөг гэсэн философийн тун сонирхолтой асуулт руу оруулсан юм. За энэ туршилт маань яг нөгөө өмнөх туршилтайгаа айгүй ингээд хоорондоо холбоотой гурван туршилт байгаа юм багшаа. Тэгэхээр яг энэ айгүй сонирхолтой судалгаа байгаа юм л да. Тухайн үедээ бас айгүй шуугаан тариад эрх чөлөөний философи, моралын философиг ингээд бүр ганхуулахад хүрж ирсэн гэдээ ярьжсэн. Одоо ингээд тархинд л ерөөсөө энэ үйлдэл үүсэж байгаа шүү дээ багшаа. Ингээд би одоо энэ усыг ууя гэж бодох хоос ч өмнө ингээд энэ нэг юм төхөөсч гэж байгаа байхгүй. Тэгээд би дараа нь авах уу авахгүй юу гэдэг бодол маань над дээр одоо ингэж сонголт байгаа. За би энийг авъя гэж шийдчихлээ шүү дээ. Тэгээд энийгээ би ингээ уух хүртэл яг ингээ гар маань явах хүртэл секундын хугацаа байна гэдэг байгаа байхгүй. Нэгсэндээ тархинд анхны сэтгэлээс минь үйлдэл болох хүртэл секундын хугацаа. Энийг яг хүн нэг анзаардаг юм байна л да. Тэгээд үйлдэл хийх сэтэл маань болохоор автоматар үүсчихнэ гэж байгаа байхгүй. Ерөөс нөгөө нэг тархинд хамгийн эхлээд үүсчихдээ далд ухамсар те. Одоо юу ч нэрсэн болон те. Эсвэл далд ухаан, доод ухаан ч гэдэг юм уу те. Тэнгүү тэнд үүсээд тэр маань яг нэг 0.5 секундын дараа яг нэг бодол дээр ирж байгаа юм л да. Би энийг хийж болох уу болохгүй юу те. Яг нөгөө нэг ухамсарт маань орж иж байгаа байхгүй. Тэнгүүд ухамсараараа за би зөвшөөрсний дараа гар маань ингээд
очих хүртэл энэ хөдөлгөөн хийх хүртэл секундын зай байна гэдэг байна. Тэгэхээр сонголт хийх хүртэл 0.5 секунд. Гэт энэ их тийм философийн их асуудал үүсгэсэн юм байна. Тухайн үед. Тийм. Одоо мэдээлэл тархин дээр ирж байгаа шүү дээ. Ямар мэдээлэл ирж байгаа вэ гэхээр тухайн хүн аман цангаж байгаа мэдээлэл мэдрэмж үүсэж байна. Тэгэхээр ам нь миний ам сангаж байгаа юм болов үгүй болов гэж төрүүлж боддоггүй шүү дээ хүн чинь. Мэдрэмж орж иж байна тийм. Мөн үү? Чи ам сангаж байна үгүй юу гэдгийг чи бодлороо шийдэх үү, цаанаас ороод ирэх үү? Цаанаас ороод ирнэ те. Тэгэхээр чиний бие мах бодод шингэн дутагдчихин гэдэг мэдээлэл тархин дээр очлоо. Ам цангах мэдрэмж төрлөө те. Тэгэхээр энэ маань мэдээлэл төрүүлж орж ирлээ. Мэдрэмж дараа нь ам цангасан мэдрэмж байна. Ам цангасан мэдрэмжэн дээр ус хаанаа орлээ гэж бодож эхэлнэ шүү бид нар тий. За тэгэнгүүтээ бид нар шийдвэр гаргаж байна. За усаа ууя. За усаа уучих. Хоёул усаа уучих. Тэгэхээр би бодож байгаа шийддэг гэдэг нь бас эргэлзээтэй байхгүй юу? Төрүүлж мэдээлэл тархинд ирнэ. Мэдээлэл ирнэ тэр ирж байгаа мэдээллийг мэдрэмж болгож боловсруулж хүлээж авдаг. Хэвээ гайхалтай. Тийг саний судалгаан дээр ингээд нэлээд дэлгэрэнгүй яг судлахаар бас сони юм билээ. Одоо ийм хөдөлгөөн хийгээрэй гэл команд өгж байгаа штэ. Тэгэхэд бараг л ерөөс маш хурдан тэр юу далд хомсорт ингээ үүсч гэж байгаа байхгүй. Одоо таны дээрээс мэдээлэл нь ороод ирж штэ. Одоо тэр нейронууд те тархины одоо айгүй хурдан ш. Тэнгүүд за энийг хийх үг гэдэг хүртэл 0.5 секундын дараа бодолтоор орж ич гэж байгаа байхгүй. Тэр надад үнэхээр сонь санагдсан. Тэгээд энэ дэр нөгөө нийгмийн философийн нэг асуудал үүснэ нь одоо гэмт хэрэг ч хийд юм уу ямар нэг юм хийж байгаа нь баг одоо ер нь эн чин хүнээс өөрөөс нь биш те цаанаасаа явагдаад байгаа зүйл юм биш үү. Тэр ихтгэл нөгөө нэг юм яриа байгаа байхгүй. Хүн өөрийнхөө би юу хүсгээ өөрөө шийдэж чаддаг уу те. Цаанаасаа бүх юм явж идэг. Ер нь хүнд их чөлөө байгаа юм уу? Тэ бүх юм тэгвэл цаанаасаа ингэж яваад байгаа юм бол бид нар юу юм бэ гэдэг асуудал үүссэн юм билээ. Тэгээд тэр яг 0.5 секундын дараа яг нөгөө нэг бодол хийх үү хийхгүй юу гэдэг нь л бид нар яг ирчүүлөө өгдөг юм байна гэдэг тийм одоо философийн санаа үүссэн юм билээ. Тэгтээ ийм бас тэрийг хийх үү хийхгүй юу гэдэг шийдвэрийг хүн өөрөө сонгож болно шүү дээ. Гэхдээ хүн саяны ус уухгүй аман цангацсан байдалтай хэр удах уу? Тэ? Би ингээ ус уухгүй байжия гэж. Тэгэхээр яалтчгүй тэр орж ирсэн мэдээлэл төр миний хэрэгцээ байгаа байхгүй юу? Жишээ нь өлсөд ивэл өсөж байгаа чинь мэдрэмж тэ? Өлсөж гэдэг энэ мэдээлэл тэг биенд чинь одоо ингээд хоол тэжээл дутагдчихээн. Энд чинь ингээд мэдрэлийн салаагаар дамжиж тархин дээр хоол идэх шаардлагатай гэдэг мэдээлэлээр л надаа өлсөх мэдрэмж төрлөө. Тэгэнгүүтээ би хоолыг бодож эхэлж байна. Мөн үү? Ямар хоол хийх үү? Тэ? Тэгээд дараа нь хоолоо хийж гин. Үйлдэл хамгийн сүүлд нь байгааз. Тэгэхээр миний нөгөө хэлээд байгаа нь мэдрэмж шийдвэр гаргадаг гэдэг нь үнэн бах байхгүй юу. Тэгэхээр сэтгэл хөдлөлийг хүн удирдах ёстой гэдэг нь юу вэ гэхээр жишээ нь хоолыг би идж байгаа. Тэ? Тэгээд өлссөн мэдрэмж жохон төр нэг хэдхэн минутын дараа дарагдчихдаг. Гэхдээ өлссөн мэдрэмж маань дарагдлаа гэдэг чинь би бол биендээ хэрэгтэй хоол тэжээлийг тархи маань авлаа гэдэг нөгөө мэдээлэл ирж байгаа шүү дээ. Өлссөн мэдрэмж дарагдаж байна. Тэгэнгүүтээ хүмүүс чинь хоолны амт нь гоё байгаа болохоор үргэлжлүүлэн идэж байна. Энэ юу вэ? Энэ сэтгэл хөдлөл багхгүй юу? Мэдрэмж төрүүлж явна дараа нь сэтгэл хөдлөл явдаг. Тэгэхээр хүмүүс ингээд илүү ингээд идээддэг те бүр ингээд цацнаа мэдхгүй ингээд цадж байгаа мөртлөө идээд байна. Энэ сэтгэл хөдлөл. Тэгэхээр хүмүүс заримдаа сэтгэл хөдлөлд автаж шийдвэр гаргана гэдэг нь ийм учиртай байгаа байхгүй. Тэр мэдрэмж тэр яг нөгөө цангаж байгаа өсөж байгаа үеийн мэдрэмжэн дээр нөгөө хоол идээд гоё мэдрэмж авж байгаа. Энийг үргэлжлүүлэн авах шунал сэтгэл хөдлөл болчихж байгаа байхгүй юу. Улам тэр мэдрэмжийг авахыг хүсэж байна те. Тэгэхээр бидний сэтгэл хөдлөлийг хүн удирдах ёстой. Мэдрэмж гэдэг зүйл бол мэдээллийн сүрэн дээр орж ирсэн. Тухайн хүний өөрийнх нь боловсруулж хүлээж авах зүүн байхгүй юу. Тэгэхээр багш наач нь маш нарийн юм явж байгаа байхгүй юу. Яагаад тэгэхээр
тэр далд ухамсар дотор байгаа мэдээллүүд нь зөв тэ форматтай байхгүй бол тэндээс гарч байгаа хүслүүд буруу болж эхэлнэ гэсэн үг байхгүй тий. Зөв багшаа. Зөв. Яг тийм байгаа. Яг л тийм байдаг. Одоо ингээд далд ухамсарыг хамгийн эерэг түвшинд хувиргая гэдэг нь ямар учиртай юм бэ? Тэнд байгаа мэдээлэлээ зөв болгох гэдэг. Мэдээллүүдээ л зөв болохгүй бол бид нар тэр сэтгэл хөдлөлд хит автгахч буруу шийдвэр гаргах. Тий. Ягаад гэвэл бидний тэр тархин доторх мэдээллүүд чинь үе үе сэдэрдэг байхгүй юу? Үе үе сэдрээд бидний бодлоосоо төрүүлж шийдвэр гаргацдаг. Сэтгэл хөдлөлтөд автцдаг. Буруу шийдвэр гаргана гэсэн үг тий. Одоо хүмүүс ингээ огцом ууралцдаг штэ. Гэхдээ энэ би бодож байгаа шийдвэрээ гаргасан уу? Уурлыг гэд бодож байгаа шийдвэрээ гаргадаггүй. Үгүй штэ. Тий бидтэй. Тэгэхээр энэ юу юм? Цаанаасаа надад нэг мэдээлэл байсан гэсэн үг. Орж ирсэн. Тэр мэдээлэл өнгөрсөн амьдрал дээр байж байгаа мэдээллийг далд ухамсар бүртгээд авсан гэсэн үг. Тэр мэдээлэл юу вэ гэхээр магадгүй намайг дорд үзсэн мэдээлэл байж болно шүү дээ. Хин нэг нь намайг дорд үзчихин гэд би тусгаж хүлээж авлаа тархин дээр өөрийгөө үл тоогдсон дорд үзэгдсэн мэдрэмжтэй үлдчихлээ. Энэ бол бүртгэгдчихлээ. Энэнтэй төстөө мэдээлэл дахин орж ирэх юм бол яах вэ? Шууд автоматар дараагийн шийдвэр нь яг энэ мэдрэмжтэй төстөө би мэдрэмж орж ирлээ гэдэг яг нөгөө саяны хэлж байгаа нөгөө секунд 0.5 секундын дотор огцом дүрс хийсэн уур гарч ирж байна те. Энэ сэтгэл хөдлөл багхгүй юу? Сэтгэл хөдлөлөөрөө юу хийж ийн үйлдэлээ шийдэх гэж байна дараа нь. Дараа нь юу вэ гэхээр би тэр хүнийг зодох уугүй юу? Тэ? Сэтгэл хөдлөл хүчтэй байх нь заримдаа хүнийг бодуулдаггүй байхгүй юу? Бодол гэдэг чинь энэ хүний тархины одоо тухны хэсэгт тэг ингээ ухамсарын тархи маань шийдвэрээ гаргана шүү дээ. Яг тэр хүчтэй тэр мэдээллүүдийн одоо тэр бас энэ бас ингээ жинтэй байт юм шиг байгаа. Зарим нь айгүй хүчтэй мэдрэмжтэй үл тоогдсон маш хэцүү мэдрэмж байгаа үед энэ юун тэр бодолтойгоо шийдвэр гаргах. Тэр ухамсарын тархи чинь дарангуйлагдчихдаг байхгүй. Шууд унтарчин тийм. Тэгэхээр яалтчгүй бидний орж ирсэн мэдээллийг бид нар яаж боловсруулж хүлээж авсан мэдрэмж байна. Тэрэн дээр үндэслэн төрүүлж шийдвэрүүдээ гаргаж байгаа үстэй. Харин энийг үзэж байгаа хүмүүс маш сайн ойлгосоо гэж бодод байгаа. Яагаад тэгэхээр бид нар ингэж сонгоод байна, би ингэж хүсээд байна, би ингэж ботсон модсон гэдэг чинь бүр айл хэдийн нөгөө нэг далд ухамсараас те гарцсан ингэ сонголтууд нь байт юм билээ. Далд ухамсар ямар юм дээр сонголтоо хийж тэгэхээр яг нөгөө нэг тэнд орж ирсэн мэдээллөө те хадгалагдсан байгаа мэдээллүүдийн дагуу яадаг. Тэгээ тэр нь буруу байх юм бол маш аюултай те хүний амьдралыг хаашин ч буруу эргүүлж багс магадaltaй юм шигсэн. Тэгээд энэ дээр нэг би тийм хүчийг айгүй олон харчихсан байхгүй юу? Би ингээд одоо арх уучлаа гэж штэ те. Тэнгүү тэрийг ингээд идэх байхгүй юу? Би одоо гадаад явах гэсэн болохоор те найзуудтайгаа сайхан байх гад те. Би бүтэн сар ингээд тэргүү би гадаад явах юм чинь уучлаа гэдэг ч юм ингээд дүүнэр вэ штэ. Тэнгүү чин би нөгөө дүүнэртэй хэлдэг байхгүй юу? Наад чин трама те. Ямар нэгэн тархинд чинь буруу зүйл байгаа болохоор чи зүгээр ингээд уух гээд байгаа нэг тийм трама яваад байна тий. Тэрийгээ зүгээр тархи чинь зүгээр нөгөө нэг зөвтгөөд байгаа байхгүй тий. Би гадаад явах гэж байгаа болохоор инээтрэ ч гэдэм үү тий. Гэтэл яг үнэндээ цаана нэг буруу тань нэг хэлдэг буруу код мэдээлэл тий. Мэдээлэл байгаа. Магадгүй тэнцэнэ очиод би ганцаараа байх юм чинь ганцаардах байхаа. Тийм болохоор яг одоо яг мэдрээд авъя олуулаа байгаа гэж байгаа шүү дээ. Тийм магадгүй ийм шийдвэр байхгүй. Тэгэхээр яг энэ хүнтэй ажиллаад үзэх юм бол тэр ганцаардлаа сайгаад байгаа байж магадгүй байхгүй юу? Тэнцэнэ очиод намайг дэмжих туслах хүн байхгүй. Би ганцаараа очино. Тэ? Тэгэхээр ийм мэдээлэл айл хэдийн тархинд нь байгаа гэсэн үг. Тэр тархины мэдээллийн одоо тэр нь ингээд сэтрэх гээд байгаа тий тэр архивд байгаа нэг зүйл гарч ирэх гээд байна. Тэгээ энэ ой санамжаасаа болоод эргээд ингээ явах гэж байгаа юм чи найзуудаа маш сайн ингээ халуун дулаан байж байгаад энэ толтол нь энэ мэдрэмжийг авч байгаа л тэгээд явъя гэдэг шийдвэр гаргаж байгаа тий. Тэгэхээр яг үндэ гадаадд явах гэж байгаа да биш. Энэ бол тэрнээс өмнө тархинд байгаа мэдээллийн үндсэн дээр гарч байгаа шийдвэрүүд багхгүй юу? Тий, архиндаач биш байхгүй юу? Тий. Тэгэхээр учиртай байна. Тий, утга учиртай. Тэгэхээр наатлын тархин л нэг тийм утга өөр учир яриад байдаг тий.
За тэгээд маш сонирхолтой судалгаануудаар хоёулаа ярьлаа. Одоо бас нэг мэдээлэл байгаа юм багшаа. Энийг үзчихэд хоёулаа яриад бас яриа маань илүү сонирхолтой болох болоо гэж бодож. Энэ болохоор нөгөө нэг тарих төсөөлөл бодит байдлыг хоёрыг төдийлөн ялгаж чаддгүй туршилтын тухай яриа. За хоёулаа мэдээлэл өгсөж. 1970-аад оноос өнөө хүртэл тарих, бодит байдал болон төсөөлөл хоёрт ямар хариу урвал үзүүлдэг тухай нэлээд өргөн хэмжээний хэмжилт, туршилт, судалгааны ажлууд явагдсан байдаг. Маш олон туршилтын үр дүнд тарих, бодит байдал болон төсөөлөл хоёрыг төдийлөн ялгаж чаддгүй бөгөөд яг адилхан хариу урвал үзүүлж байдаг нь тогтоогдсон байна. Жишээлбэл та аль нь идэх болон аль нь мэдэж байна гэдэг төсөөлөл хоёрт тархины нейронууд яг адилхан идэвхжиж байсан байна. Энэ төрлөөр хийгдсэн нэгэн сонирхолтой туршилт бол 1995 онд хийгдсэн эрдэмтэн Альваро Паскуал Леоногийн төгөлдөр хуурыг бодлоор давтах хэмээх алдартай туршилт юм. Туршилтын үр дүнг товч дурдах юм бол хоёр хүнд 14 хоногийн хугацаанд төгөлдөр хуур заах бөгөөд нэгэнд нь бодитоор заасан бол нөгөөд нь төсөөлүүлж давтах аргаар заасан байна. Хамгийн гайхалтай нь 14 хоногийн дараа үр дүн тун ойролцоо буюу хоёулаа төгөлдөр хуур дарж чадаж байсан нь бидний тархины төсөөлөх чадвар маш өндөр үр дүнтэй болохыг илэрхийлсэн байна. За энэ ингээд ийм багшаа юм бас сонирхолтой туршилт байлаа. Одоо бас айгүй сонирхолтой санагдсан байхгүй. Энэ чинь бас дотроос нэлээд их задарч судалсан юм байлаа. Тэр ихтгэл бүр фитнесийн нөгөө нэг дасгал байдаг ч тийм. Тэрийг бүртэл ингээд төсөөлөөр хийсэн чинь за бараг л булчинтай болсон гэх байгаа та. Ер нь ингээ булчингууд амар итгэцэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр тэр фитнесийн багш нарын бас хэлээд байдаг үнэн юм байл л дээ. Дасгалаа хийж явахдаа бас төсөөллөө сайн хийх юм бол булчин чинь илүү нэмэгдэнэ гэдэг нэг яриад байдаг байсан байхгүй. Тэгэхээр энэ хүний төсөөллийн чадвар бол маш чухал юм байна гэж би ойлгосон. Тий, одоо ингээд хүний тарих чинь бодит бүсийг ялгадаггүй гэж байгаа шүү дээ. Тэгтээ яг тэр хэсэг маань яг үндэ даалт ухамсар байхгүй. Даалт ухамсар маань бодит бүсийг ялгаж чаддаггүй. Даалт ухамсар маань юун дээр үндэслэн шийдвэрүүдээ гаргаж мэдээлэлээ кодолдог вэ гэхээр мэдрэмжүүд дээр. Тэр мэдрэмж гэж хэлээд байгаа маань маш том мэдээлэл байхгүй юу? Тэ? Тэгэхээр өнөөдөр бидний яг нөгөө хэрэглээд байгаа арга техникүүд маань яг энэ тархины энэ процесс төр үндэслэгдэж явагдаж байгаа байхгүй юу? Бодит бүсийг төсөөл. Тий, ялгадаггүй учраас бид нар тархины тэр одоо сөрөг одоо мэдээллүүд байгаа шүү дээ. Даалт ухамсарт хадгалагдсан сөрөг мэдээлэл, трама, тэр дурсамж, шарах би чаддаггүй гэдэг тэр бодлууд тий би хинч биш юм шиг энэ одоо үзэл бодлууд ч юм уу тий энэ болгоныг чинь төсөөллөөр хувиргах боломжтой байхгүй юу? Бүрэн боломжтой. Тэгэхээр энэ бол нарийн техниктайгаа явагддаг. Нарийн техниктэйгээр хийх хэрэгтэй. Нарийн техниктайгаа хийх хэрэгтэй. Түүнээс хүн болгон төсөөлөл гоё амьдарч болвол бүх хүмүүс төсөөлөл гоё амьдарч штэ. Тэгтээ бас тархины нэг функц нь байдаг байхгүй юу? Тодорхой. Тэрний үг гэхээр орж ирсэн мэдээллийг маш сайн хадгалдаг функцтэй байсан. Тэ. Тэгэхээр бодит бүсийг ялгадаггүй нь үнэн. Яг гэвэл бид нар өнгөрсөн амьдралын тэр шарахыг бодохоор тэр чинь бидний ингээд ой санамжинд үлдсэн турсамж. Гэхдээ яг тэрийг мэдрэнгүүд тарих маань яг тэрэн дээр хариу урвалаа өгөөд бид нар уйлж идэг сэтгэл маань эргээд өвдөж идэг те. Тэгэхээр энэ бодит бүсийг ялгадаггүй байхгүй юу? Яг вэ гэхээр бид нар кино үзэж байхдаа тий яг л адилхан жижигчин жижиглж байгаа. Тэр бол зүгээр л жижиглэлт гэдгээ мэдж байгаа. Тэгтээ бид нар нэг мэдгэтэл уйлцсан сууж идэг, эсвэл инээдсэн сууж идэг, эсвэл аимшигтай кинон дээр айж идэг те. Тэгэхээр энэ бодит бүсийг ялахгүй байгаа жишээ шүү дээ. За наад захын жишээлбэл одоо нүрээ айгуу гой бодчихлаа. Энд чи яг үндэ бодит бус байдал байхгүй юу те. Тэгтээ тархи маань тэр мэдээллийг хараад хөө энэ ямар хөөрхөн юм бэ гэж хардаг байхгүй юу? Мөн үү? Тэр хүн будгаа арилгангуудаа тийм биш байж болно шүү. Тэгэхээр ерөөсөө тэр тархины тэр хэсэг нь одоо тэр даалт ухамсарыг хүлээж авч байгаа хэсэг нь бодит бүсийг ялгадаггүй. Тий. Мэдээллийг шууд байгаагаар нь тусгаж хүлээж авдаг. Тийм тий. Тэгээд түрүү хоёлоо нэг хамгийн ихэнд ярьсан шүү дээ нэг хамгийн сүүлд болсон процессыг тарих тогтоож авдаг гэх тий. Ерөнхийдөө төгсөл хэсэг нь хэцүү мэдрэмжтэйгээр төгсвөл тэр бол хэцүү. Хугацааны хувьд зовж исэн хугацаа нь урт байгаа боловч
төгсгөл хэсэг нэг хэдхэн минут, хэдхэн секунд аз жаргалтайгаар төгсвөл тэр нь гоё. Яг тархимааны дүгнэлтээ энэ чинь гоё байна гэдэг дүгнэлтээ. Надад таны яг тэр терапи имчилгээнүүд яг надад яг энэ нэг холбоотой санагдаж байна. Холбоотой. Яг тэр чигтээ тархины одоо процесс үндэслэгдсэн техникүүд багхгүй юу. Тэг тархи маань даалт хумсар маань тий бодит бусыг ялгадаггүй. Тэр техник дотроо явагдаж байгаа. Тэг хамгийн сүүлийн зүйлийг чухалчилдаг тий мэдрэмж процесс нь юу юм бэ? Ухаарлыг авах тий. Энэ бас маш том мэдрэмж өгдөг багхгүй юу. Тийм байсан биз дээ. Миний зовж исэн зүйл маань надад улам сайн сайхан болохын тулд намайг улам сургаж исэн байна гэдэг дүгнэлтэн дээр ухаарлаа аваад төгсдөг штэ техник төр. Тэгэхээр энэ бол ер нь бол тархи судал төр үндэслэгдсэн техник байхгүй юу. Тийм. Тэгээд ер нь бол ингээд энэ яриаг ярихаар би таны сургалтанд сууж байгаа шүү дээ. Яриаг ярихаар энэ бол ер нь ингээд дүнгийн зах цохын юмш санагдсан надад. Өшөө ингээд ярихаар нарийн маш шүү ярих зөндөө сэдв байгаад байгаа юм л да өшөө. Тэгээд ялангуяа тэр надад одоо ингээд ярих тэр ухаарл далд хумсраас ирдэг ухаарл те өөрийнхөө травмнаас ингээд тэр ухаарлыг ойлгоод өөртөө шингээх гэдэг тэр зүйл маш нарийн зүйл юм шиг санагдсан. Нарийн. Тэрийг би бүр яг ингээд бас нарийн тайлбарч чадахгүй юм л да. Гэхдээ ер нь ингээд явсаар гал таны ер нь яг нэмчилгээний явсаар эцсийн цэг нь философи юм руу яг орд юм билээ. Юм руу орно гэж чи яриад байдаг. Би өөрөө бас философи сайн мэддэггүй хүн шүү дээ. Гэхдээ чи та ингээд философи яриад байдаг гэдэг тийм. Яалчгүй нэг явсаар гад нэг философийн цэг рүү орчод байгаа байхгүй шээ. Тэр ухаарлыг асуугаад байна шүү дээ тийм. Энэ ухаарл гэдэг зүйл маань юу вэ гэхээр яг бодит ертөнц бодит байдлыг яг бодит байгаа мэдээллээр нь байгаагаар нь тусгаж авах байхгүй юу. Бид нар зарим зүйлийг өөрийнхөө тусгаж авч байгаа байдал маань буруу байдаг тий. Тэгэхээр хүүхэд байгаа үедээ бид нар аав ээжийн жишээ нь чи хичээлээ яагаад хийхгүй байгаа юм бэ? Толгой муутай юм уу чи гэд ингээд загинж штэ. Гэхдээ энэ бол аав ээж маань сэтгэл хөдлөлөөр бид нарт хандж байгаа. Тэгэхээр бидний тархины яг ингэж хүлээж авдаг саяны бодит бусыг ялгадаггүй байгаагаар нь шууд тусгаж авдаг даалт хурмсрын тэр системээрээ намайг дорд үзэж гин гэдэг дүгнэлтийг би аваад тэ энэ дүгнэлтэн дээр надад траума үлдэж штэ. Юу юм бэ гэхээр би ингээд толгой муутай юм байна. Би ээж маань би мөн хүүхэд болохоор ингээд загинчин гэдэг ийм ихтгэл үнэмшил бичигдэж байна. Тэгэхээр энэ бол яг байгаа байдлыг боддоор нь тусгаж аваагүй байдал байхгүй юу. Тэр боддоор нь энийг ухааруулна гэдэг нь юу вэ гэхээр тэр ээжийн сэтгэл хөдлөл хандлагын цаана нь юу байгаа вэ? Хүүхэд маань сайн сураасаа, сайн хүн байгаасаа гэдэг жинхэнэ нөгөө үнэн бодит мэдрэмж тэр хүний зүрхний гүнд нь нэг зүйл байгаа. Бид нар тэрийг байгаагаар нь тийм намайг доошоо оруулах гэж намайг хинж биш болох гэж загнаагүй байсан биз дээ. Би толгой мутаатай биш. Ээж маань намайг сайн байгаасаа гэж хүссэн хайрна штэ гэдэг зөв өнцгөөс нь тусгаж авч суулгаж байгаа байдлыг ухаарл. Энэ маань жинхэнэ мэдээлэл багхгүй юу? Миний хүлээж авах жинхэнэ мэдээлэл. Яг багшаа бүр яг наатад тохиоч бүр удаа явчлаа шүү. Бүр яг тийм ээ те. Тэнгүүд нөгөө нэг тарих маань болохоор бодит бас зүгээр нөгөө нэг сэтгэл хөдлөлийнх нь нөгөө нэг уурлаад магадгүй хилцэн те. Чи өстө толгой муутай гэдгийг нь бараг бодит байдал болох төсөөлөлд оруулж чинь те. Тий. Тэгэхээр жинхэнэ энэ оршихуй ертөнцийн мэдээллүүд бидний тусгаж авснаас арай уужим. Тэгэхээр чи таны яг хийж байгаа ажил яг энэ мэдээллүүд нь айгүй юу байдаг байхгүй юу? Бүр одоо ингээд хязгааргүй уужим сайн сайхнаар дүүрэн оршихуй байхгүй юу? Бидний тарих маань тусгаж авах байдал маань заримдаа тэ мэдээллийг буруу боловсруулж хүлээж авдаг учраас бодит бусыг харж чаддаггүй ийм тогтолцоод байгаа болохоор бид нар ингээд жоохон андуурчдаг. Саяны кейс бүр надад яг ухаарлаа гэж. Тийм үү? Яг тийм байна. Яг нэр ээж нь уг нь бол бодол зорилго нь шал өөр юм байгаа шүү. Хүүхдээ сайн сурах гэдсэн. Гэхдээ яг тухайн борцсон процесс бол чи толгой муутай гэдээ явцдаг. Хүүхд хүүхэд толгой муутай биш үү гэдэг чи адилхан юм байгаа шүү. Тэнгүүд би толгой муутай гэдэг тийм хуурамч
мэдээлэл тархинд нь үлдчихэж хүлээгдээд авчиж байгаа байхгүй. Уг нь бол ээж нь юу өгөх гээд исэн бэ гэхээр чи сайн сураач гэдгийг л ойлгуулах гад арай өөр мэдээлэлээр өгчлөө шүү дээ. Тэнгүү тарих тэрийг нь хүлээж авангуудаа харж байгаа өнцгөөс нь шууд хүлээж авч байгаа. Тэгээд трама үүсчлээ. Тэгэхээр тэр трамаг өөрчлөөд жинхэнэ ухаарлыг нь өгөхөд болчихж байгаа байхгүй. Тэгэхээр ямар мэдээлэл тэр ээжийн тэр хандлагаас ямар мэдээлэл үүсэж ийн вэ гэхээр би толгоон муутай байна. Би яагаад хичээл ойлгохгүй юм болоо. Би миний энэ муу байдал маань ээжийг уурлуулж ийн гэд шаал өгөр хазаагаал явчихдаг байгаа. Энэ тархинд ингээ үлдчихдэг. Тархи маань ингээ нэг бүрчлэн бүртгэж аваад зан төлөв болгоод тэр хүн өөрийн итгэлтэй байдлууд нь буураад итгэлгүй хүүхэд болж хувирах энийг л трама гэж хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мэдээллийг л бид нар засаад зөв мэдээллийг хүлээж авах маань техникэнд орцсон байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ ухаарл хүлээж авна гэдэг чинь яг энэ орших ертөнцийн бодит мэдээллийг миний тархи яг байгаагаар нь тусгаж авахыг хэлж байгаа. Тэр ухаарлыг өгөх маш чухал тий. Ээж чинь чамайг уг нь ингэж гой болох гэдсэн шүү гэдгийг тэр далд хумсарт нь ойлгуулж өгөн тий. Маш чухал тий. Тэнгуудаа тэр хүний итгэл нь автоматар бүхгээл өсөөл тий. Итгэлгүй хүн чи итгэлтэй болол урам зоригтой болол ингээл яагаад өнөөдөр сургалтын дараа хүмүүс би ингэж гоё болчлаа тэгж гоё болчлаа гэж байгаа тий. Тэр тархины мэдээлэл боловсруулж авсан анханасаа буруу хүлээж авсан буруу мэдээллүүд засагдаад тэгээд гоё болоод дараа нь тэр мэдээлэл дээр сүрлээд дандаа бидний бодлууд болон бидний шийдвэр үйлдэлүүд гарч байгаа болохоор дандаа зөв үйлдэл зөв шийдвэр зөв бодол гарч байгаа юм чинь бидний амьдрал дандаа гой болж хувирна штэ тий. Миний дотор байгаа тий би чамд хамгийн ихэнд хэлсэн штэ энэ оршихуй дээр чийл байгаа бусд нь чиний тусгал гэж хэлж байгаа тий. Миний тархины мэдээлэл маань миний байгаа байдал маань ямар вэ тэр чигтээ тэр тусгалыг би ертөнцөөс хараад тэрийг хүртэж хүртэн тий. Тэгэхээр сайн сайхныг л хүртэх байхгүй юу? Тархи чинь эерэг мэдээллээр дүүрэн байвал ер нь сайн сайхныг л хүртэж амьдэрдэг. Тий. Ер нь яг уу манай монголчууд нэг айгүйх ярьдаг байхгүй. Зигмунд Фройд, Эрих Фром гэл нөгөө нэг юм сэтгэл зүйчдийн номыг ингээд айгүйх ярьдаг. Гэтэ би ингээд анзаарсан нэг зүйл бол таны хичээл сууснаас хойш анзаарсан нэг зүйл бол яг үндэ энэ эрдэмтэд чинь 20 дугаар зууны хүмүүс байхгүй юу? Бүр 100 жилийн өмнөх хүмүүс байхгүй юу? Онл ном. Тэгээд Фройд эднэр бол яг үндэ бол жоо хоцрогдсон юм байлээ. Яг мэдээж хэрэг маш том дэвшлиг авчирсан та. Сүрийн тавьсан. Тий, сууруудын тавьсан. Гэхдээ яг өнөө цагийн энэ тарих судлал янз бүрийн энэ техникүүдийн хувьас харах юм бол тодорхой хэмжээнд хоцрогдсон юм байлээ. Яалтч байхгүй. Аргагүй л 100 гаруй жилийн өмнөх хүмүүстэй таавал. Тэгэхээр ер нь таны энэ яриад байгаа одоо психосоматик гэх техникүүд байгаа шүү дээ. Энэ чинь ер нь бас үнэхээр гоё маш шинжлэх ухаан болон өмнөх үеийнхээ айгүй олон юм дээр суурлаад үүсэн техник юм байлээ. Би бас судалсан л та. Тэгээд сүүлд ялангуяа эн чинь Герман болон миний авсан мэдээлэл ерөөсө Герман, Америк, Япон гуравт маш хөгжиж байгаа юм байлээ те. Танилаар нэг жоохон яриад өгч багш те. Одоо психосоматикийн тухай юу? Тий. Одоо ингээ гадаадын орнуудад психосоматик айгүй хөгжиж байгаа. Жишээ нь психосоматик холбоо гэж Америк нэгдсэн улсад байт юм билээ. Тэрэнд маш олон улсын холбоотууд ингээ нэгтдсэн байдаг юм байна. Ингээ туршилтуудаа хийдэг юм байна. Психосоматик хүний сэтгэл бие махбодд яаж нөлөөлдгөө судалж байгаа юм байна. Улам салбарлаад те энэ психосоматик чинь ингээд би өнөөдөр айл салбарлуу ингээд орхон мэдгүй ингээд нэг ингээд ерөнхийдөө явж байгаа байхгүй юу? Энд чинь ингээд дотроо задардаг. Жишээ нь хүн яагаад тоглоомонд донтож байгаа вэ? Энүүгээрээ салбарлаад явчихдээ юм байна. Зарим нь зүрхний сэтгэл зүй гээд салбарлаад явчих чинь. Зүрхний өвчний сэтгэл зүй гээд салбарлаж ингэ боддоо. Ходоодны өвчний сэтгэл зүй гээд салбарлаж байна. Тэгэхээр эн чинь бүр ингээд маш одоо олон салбартаа болох боломжтой байхгүй юу? Тэ? За гэр бүлийн хэрүүл маргаан. Энийг ингээд нэгэн салбарлаад аваа явчих. Бүрэн боловчтой. Энэ нь бол ялтчгүй ингээд өнөөгийн үед хөгжих ёстой. Маш хүчтэй хөгжиж байгаа салбар. Тэгээ одоо ингээд манай Монголд орж ирж байгаа шүү дээ, тэ. Германд гэхэд чинь баг том эмнэлгүүд нь баг бүгд психосоматик гэж бүр юутай болсон гэжсэн тийм тий. Японд гэсэн маш хүчтэй хөгжиж байгаа юм байна. Тий, хүчтэй хөгжиж байгаа. Одоо манай Монгол улсад хөгжих ёстой. Тий.
энэ клиник ангаа ухаан психосоматик хоёр хослох юм бол үнэхээр гайхалтай үр дүн гарна. Тий. Яг уу зарим улс оронд яг хориглоод байгаа шалтгаан нь би сонсон. Тэр нөгөө нэг айгүй олон хүмүүс бас энийг шашинтай хойлох гэж бас холилчоод идэм байх гэж би бас харсан л та. Тодорхой хэмжээний шашны нэг жоохон юмтай холбож молбоод. Тэрнээс болоод бас ерөнхийдөө шүү дээ одоо хориглого нь буруу байхгүй юу? Энэ психосоматик гэдэг маань чи ер нь бол хүний оюун ухаан, сэтгэл хөдлөл, мэдрэмж, бие махбодд яаж нөлөөлж байгаа гэдгийг судалж байгаа шүү дээ. Гэхдээ хүний оюун ухаан хэмжээ энэ чинь айл салбар дээр явах боломжтой байхгүй. Энэ чинь оюун ухааныг дан одоо ангаах ухаанд л судлан гэсэн юм байхгүй шүү дээ. Тэ энэ чинь хүний л оюун ухаан хэмжээ энийг сэтгэл зүйн салбарч судлана, ангаах ухаанч судлана, шашинч судлана, нийгэмч судлана, эдийн засагч судлана, бүгд судлах боломжтой салбар учраас энийг хориглоод угаасаа дийлэхгүй гэж бодож байна. Боломжгүй. Тий. Боломжгүй тий. Боломжгүй. Яагаад гэвэл хүний оюун ухаан хэмжээ аль ч салбар тусгайлан манай судлах ёстой зүйл гээд эзэмших боломжгүй байхгүй юу. Тий. Тэгээ энэ бол яалтчгүй ангаах ухааны next level юм байна гэдэг би сүүлийн айгүй сайн ойлгочод байгаа. Яалтч ангаах ухааны ингээд дараагийн түвшинд гаргах зүйл юм байлээ. Тэгээд яг хоо тий. Зарим улс орнууд бол яг хоо мэдхгүйгээс ч юм уу зарим нь болохоор зөрүүдээр бариад байгаа гэдээ бас ганц нэг хүмүүс ярьж лээсэн л та. Зөрүүдээр ер нь барих сонирхолтой хүмүүс байгаа гэсэн тийм хүмүүс асуудал байдаг юм шиг. Ангаах ухаанд энийг нэвтрүүлэх сонирхолгүй байх магадлал өндөр. Тийм ядаглал им зарагдах байл шүү дээ. Тийм. За тэгэхээр багшаа дахиад нэг мэдээлэл байгаа. Тэр мэдээллийг хоёлаа үзчихээд үргэлжлүүлээд ярих гэж бодлоо тийм. За. Ангаа ухаанд аутогены дасгал хэмээн бүртгэгдсэн энэхүү арга техник нь аль 1932 онд Германы эрдэмтэн Йоханнес Хайнрих Шульц боловсруулсан бөгөөд тэрээр дорны олон төрлийн бясалгалаас шинжлэх ухааны аргаар гол хэрэгтэй техникүүдийг нь ялган авч боловсруулан хүний стресс, айдас, түгшүүр, нойргүйдэл зэрэг олон төрлийн өвчнүүдийг ангаахад хэрэгэлсэн юм. Бусад төрлийн бясалгалаас гол давуу тал нь янз бүрийн дэглэм барихгүйгээр хаанч хизээч хийж болдог онцлогтой. За. Багш энэ мэдээллийг би яагаад бэлдсэн бэ гэхлээр хүмүүс нөгөө бясалгал одоо мантра affirmation гэл те бясалгал энтер гэхээр бас сайн ойлгодгүй бас хүмүүс байд юм шиг санагдсан. Гэтэл чи угаасаа ингээд шинжлэх ухааны үндсэлтэйгээр одоо нөгөө шашны зарим нөгөө юм хитрхи нэг юм сайн юмнууд байгаа шүү дээ. Тэндээс нь ялгаж аваад ингээд үний чи хүнд ингээд нөлөөлдөг нь үний юм байна гэдгийг бас агүй олон байдлаар тогтооцсон юм байл л дээ. Тэгсэн. Та ялангуяа энэ бясалгалын тухай, мантрагийн тухай бас нэг жоохон тайлбарлаад өгөөч. Тий, одоо нөгөө мантра, бясалгал, аффирмейшнүүд чинь юу юм бэ гэхээр нөгөө тархи маань бодит бусыг ялгаж чадахгүй байгаа тэр аргачлалыг л ашиглаж байгаа шүү дээ. Тий, аффирмейшн гэдэг чинь одоо ингээм манифест гэдээ яриад шүү дээ. Төсөөлөн бодорой гэж байгаа шүү дээ. Нөгөө төсөөллүүдийг яриулж. Сайн төсөөлөрэй тий. Чи нөгөө сая хэлсэн шүү дээ. Фитнесийг хүн төсөөлөд хийхдээ фитнес хийгээгүй байсан ч булчингууд нь ингээд идэвхжтэй юм байна гэж юм те. Яг тэр төстэй байгаа байхгүй юу? Манифест одоо хүн чинь ингээд маш гоё юм машин авч унаа гэж байгаа шүү дээ те. Тэгэхээр машиныг зүгээр л өнөөдөр мөнгөгүй байсан ч гэсэн тархи маань яг чин машин авч байгаагаар төсөөлөө тэр машины дотор салоныг мэдрээд ингээ унаад явж гин гэж мэдэрч байгаа шүү дээ. Төсөөлж байгаа. Энэ үед ямар мэдрэмж үүсэж байна? Яг л авцсан юм шиг тий. Авцсан юм шиг л баяр баясгалын мэдрэмж төрж байгаа. Энийг тархи маань бодит бусыг ялгахгүйгээр болж байгаа гэж үздэг байхгүй юу? Тий. Тэгэхээр энэ маань тархи маань идэвх чинь ийшээгээ шийдвэрүүдээ гаргах штеп. Мотивашнтэй болно. Тэг үйлдэлүүдээ авч эхэлдэг гих мэтчлэн нөгөө мэдрэмж нь орж ирсний дараах тий сэтгэл хөдлөл баяр баясгал нь үүсэж байгаа. Дараа нь бодлууд нь үүсэж эхэлнэ. Энэ чинь боломжтой юм байна штеп гэдэг бодлоо. Дараа нь яадаг вэ гэхээр хүн ингээ үйлдэлээ авч эхэлдэг тий. Тэгэхээр эн чинь нөгөө л тархины нөгөө бодит бусыг ялгадаггүй. Тэрнтэй даалгавар хонцрын байдалд нь ингээд сүрлээ. Тэгээ багшаа бид таны хичээлд тэсний зүйл анзаарсан. Энэ бол яг техникийн давах хэрэгтэй билээ. Техникийн давах байх хэрэгтэй. Та нөгөө нэг надаас би юм дээрс харж илсэн л да. Кинонд хүртэл гараад лээ. Нөгөө нэг яг цэгүүд дээр ингэж даржиж affirmation одоо үгнүүдээ хэлдэг те. Би тэгж чадна ингэх хэвээр. Гэхдээ тэр нь одоо цаг дээр хэлэх хэвээр гэдэг те. Одоо цаг дээр хэлэх хэвээр. Яагаад тэгэхээр тэр чинь нөгөө далд хомсрын ойлгоцсон өөрөө бараг 6 настай шиг байдаг. Одоо цагийг ойлгох гэсэн тий. Тий, одоо ингээд
тархи маань тий юмыг ингээд байгаагаар нь шууд тусгаж авдаг. Нэгт. Хоёрд тэр далд ухамсарын өөрийнх нь логик төвшөнд хүүхдтэй төстэй байхгүй юу? Байгаагаар нь шууд тусгаж авч штэ. Яг яг тэр функцийг ашиглаж байгаа байхгүй юу? Одоо яг надад машин байхгүй штэ гэдэг дэр биш. Гэл хүүхд шиг энэ логиктэн дээр баяр баясгал төрөөд байгаа штэ хүүхд шиг тий. Яг энэ байдлыг ингээд ашиглаж байгаа байхгүй юу? Тийм. Тэд нэг инхатай нэг сүүл гарсан кино байна. Яг тэн дээр ингээ гараад байгаа юм. Ингээл нэг өөх хэлэл нөгч би ч ажиллаа хийж чадна гэл ингээ зөхөд. Тэг чинь угаасаа л ийм олон улсын техник юм байлээ л дээ тий. Сэтгэл зүйдээ ингээ хэрэгэлдэг. Тэгээд ерөнхийдөө тарих өөрөө тийм чадамжтайгаас гадна далд ухамсарт би нэг бас далд ухамсарын тэр юу гайхсан л да. Тэр далд ухамсартаа нэг даалгавар өгдөг гэдэг байна шүү дээ багш. Тийм. Тэг тэрийг зөв техникийн дагуу хийхгүй бол далд ухамсар чи өөрөө нэг хүчрхийг юм байна гэж сүүлд мэдэрсэн. Маш хүчтэй бидний дотор байдаг тийм. Магадгүй баг бидний амьдралыг бүр хааш нь ч эргүүлж чадах хүчтэй. Далд ухамсарын өөрийнх нь логик төвшөнд хүүхдтэй төстэй байхгүй юу? Байгаагаар нь шууд тусгаж авч штэ. Яг яг тэр функцийг ашиглаж байгаа байхгүй юу? Одоо яг надад машин байхгүй штэ гэдэг дэр биш. Гэл хүүхд шиг энэ логиктэн дээр баяр баясгал төрөөд байгаа штэ хүүхд шиг тий. Яг энэ байдлыг ингээд ашиглаж байгаа байхгүй юу? Юмыг одоо ингээд хүсэхтэй далд ухамсарт даалгавар болгоод байж болохгүй тий. Даалгавар өгөөд гэж болохгүй. Энэ юу вэ гэхээр нэг хүний нэг жишээ байдаг байхгүй юу? Би тэр хүний хүсэл мөрөөдөл байсан байна. Тэ. Тэгэхээр бид нар яалтчгүй материалын ертөнцийн амьдарч байгаа болохоор яг кинон дэр үлгэрийн юм байхгүй шүү дээ. Тэ. Тэгэхээр тэр хүний хүсэл юу байсан бэ гэхээр би нэг мөчөд 5 газарт зэрэг байхыг амьдрахыг хүсэж байна. Гэж байгаа байхгүй амар байгаа үстэй. Тэгэхээр хүн нэг мөчөд 5 газар зэрэг амьдрах боломж байхгүй шүү дээ. Энэ матери ертөнц миний энэ махан бие ганцхан байгаа. Тэгэхээр тэр хүн яасан бэ гэхээр тэр хүн хүнд өвдсөн. Хүнд өвдөөд тэр хүний эргэтэн систем донор болж исэн. 5 хүнд 5 тв дээр очиж исэн байгаа байхгүй юу? Нэг газар руу одоо жишээ нь зүрхэн нөгөө газар руу бөөрн гих мэдчлэн. Тэгэнгүүт тэр хүний дараа нь нөгөө тэмдэглэлийн дэвтэр дээр нь мөрөөдөл нь бичигдсэн байсан байлээ. Тэрний юу вэ гэхээр би нэг мөчөд 5 газарт зэрэг амьдрахыг хүсэн мөрөөдөж байна. Гэвчсэн яг тэр хүсэл нь биелэгдсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр далд ухамсар бол кодлж авсан зүйлийг заавал биелүүлдэг гэдэг нь ийм учиртай. За дахиад нэг жишээ. Хөдөөнөөс хотод ажил хийх гэж. Тэг хөдөө ингээд мөнгөгүй амьдрахад хэцүү байн гэд хотод орж ирээд ажил хиймээр байна. Мөнгө олмоор байгаа. Хүсэл нь мөнгө олмоор байгаа. Гэхдээ тэр ямар ажил хийхээр болсон бэ гэхээр барилга дээр ажиллаж байгаа. Тэ? Барилга дээр барилгын ажлыг хиймээргүй байгаа. Би энэ ажлыг хиймээргүй нь ямар хэцүү юм бэ гэд тэгж байгаа шүү дээ. Тэнгүүд тэр ажил руугаа явж байгаа хооронд машин мөргөд гарна хугарцсан байна. Энэ юу юм бэ гэхээр далд ухамсар тэр хүслийг биелүүлээд ажил хийхгүй болгочихж байгаа байхгүй юу? Тэгэхээр харин далд ухамсар бол маш хүчтэй юм билээ. Би бүр сүүлд энийг бүр маш их мэдрээд байгаа л да. Тий, одоо энэ далд ухамсарт юу кодлогдож юу тусгаж авч байна. Тэр чинь л бэлэгдэн. Энэ кодлогддгийг хүмүүс ингээ бас буруу ойлгоод байна. Нэг тусгайлан хүн кодлдог гэдэг. Үгүй байхгүй. Намайг ингээ таал кодлд юм уу гэж. Үгүй байхгүй. Та өөрөөрөө л кодлоод байна. Яг үнэндээ. Хүн чинь өглөө босоод ирэхээрээ те гадаа ингээд гараад ирлээ. Цасан шуургатай байв. Хүүх ямар муухай өдөр юм бэ гэд ингээд хэлчлээ штэ. Энэ хэлж байгаа энэ үгнээс чинь тэр өдөр чинь тэр чигтээ одоо ингээд бүтлгүйтэл болчих магадaltaй байхгүй юу. Тэгэхээр бид нар бас энэ амнаасаа гарч байгаа үгэндээ ер нь бол болгоомжтой байх хэрэгтэй. Тэгээ ер нь таны гэхдээ яг техникийн дагуу кодлохоор хүчтэй билээ. Тэр чинь болохоор ингээд тусгайлан техникээр явагдаж байгаа юм чинь. Тий. Гэхдээ хүн чинь санамсаргүй өөрөөрөө зөндөө кодлдог. Тий. Зөндөө. Тий. Би таны тэр нэг оны өмнө хийсэн ивентэд нэг очиж суусан шүү дээ. Тэр бүр үнэхээр гайхалтай. Тэгээд та нөгөө хичээл тэр ивентийн өмнө надад хэлжсэн л та. Ер нь бол далд ухамсарт кодлж байгаа юм бол ер нь маш амархан биелдэг. Тий. Далд ухамсарт кодлж байгаа юм бол маш амархан биелэгддэг баггүй юу? Тэр үед би
яг нэг хүслэг хаалсан юм аа. Тэгээд яг үнэхээр биелэх бүрэн боломж манайг үүссэн. Яг тэр үед бүр ингээд надад би итгэхгүйсэн байхгүй. Ингээд тиймэрхүү юм ярихад за да ямар ч хэсэлэг үзээд алдъя да гэсэн байдалтай. Та нэг өмнө жишээ ярьжсэн шүү дээ. Би ингээд манай багш ингээд машин ингээд кодлоход би ингээд хамт кодлоод би ерөөсөө санамсраг авцсан. Амар санамсраг авцсан гэдэг тий. Гэхдээ над бас яг тийм юм тохиолдод байна л да. Би ингээд тай тэгэлгэр чи би за ямар ч хэсэлэг дагаад үзье. Одоохондоо ч явж боломжгүй байна да гэл кодлсон чинь боломж нь бүр хэлж байгаа вэ? Харагдаж хэлж байгаа байхгүй юу? Энд чинь юу вэ гэхээр чи гайхаад байна тий. Тэгтээ энэ чинь бүр гайхах зүйл биш ээ. Боно энэ чинь юу вэ гэхээр тэрийг ингээд алд тохомсор суулгаж авлаа. Мэдээлэл байна. Тэнгуудаа чи яаж ийм вэ гэхээр тэр мэдээлэл байгаа болохоор сэтгэл хөдлөл чамаас одоо гарч байгаа. Дараа нь юу гэхээр бодож байгаа чи. Тэгээ бодоод чиний тарих одоо шийдлүүдийг хайж эхэлж байгаа байхгүй юу? Шийдлүүдийг хайж үйлдэлд авч эхэлсэн болохоор тэр чинь бүтэж эхэлж байгаа. Тэгэхээр эн чинь ерөөсөө бас хүмүүс хитрхи хийчихэд гээд бодох шаардлагагүй. Энэ бол зүгээр л тархины процесс. Яг л юм байгаа. Тэгээ нэг юм байх шиг байна. Тэгээ хүмүүс ингээ гайхдаг. Би ч гэсэн гайхдаг. Би нойлон нөгөө нотлонгийн энэ яг энэ зорилгоод алд тохомсорт кодлох ивентэн дээр хүн өөрийнхөө хүсэж байгаа хүслийг 3 дахин нугалж кодлуулад исэн. Тэгэхээр 3 дахин нугална гэдэг чинь эргээд 3 дахин баг болж бууж ирэх магадaltaй байхгүй юу? Тэгэхээр тэр бол яалтчгүй биелдэг байхгүй юу? Би тэр үед чинь албаар 3 дахин нуглуулад исэн хүмүүсийг хүчтэй кодлуулад хүчээр ядаж тэр одоо ямар ч үйлдэл одоо хийхгүй ч гэсэн тэр зүйл сэтгэлдээ тэгээд явж байгаад хүн нэг л өдөр тэрийг биелүүлдэг. Ажмаар. Одоо тэр жилдээ багтахгүй ч гэсэн энэ хугацааны хувьд биш үү? Манай багшийн хэлсэн хугацааны хувьд 3 жил юм байна. Яваад 3 жилийн дотор биелт юм байна талт хомсор гэж байгаа байхгүй. Хэрвээ тэр кодлоогүй байсан бол магадгүй 10 жилийн дараа биелэгдэх ёстой амьдрал нь богиносдөг гэж байгаа байхгүй. Тэгээ одоо тэр зорилгууд нь хугацааны хувьд богиносод 3 жил дотор. Тэгэхээр би одоо жил дотор биелэгдээсэ гэж хүсээд тэр хүмүүсийн одоо ингээд за нэг нь дэлгүүртэй болохыг хүсэж гин гэж байгаа байхгүй. Тэгвэл та 3 дэлгүүр гэж кодлно шүү гэж байгаа байхгүй. 3 дэлгүүр гэд кодлсон болохоор тэрийг одоо ингээд ядаж нэг дэлгүүр байна шүү дээ тий. Тэгэхээр хугацааны хувьд за бүр ингээд боломж нь байхгүй байлаа гэд 3 жил юм байна. Тэгээд 3 дэлгүүр биш 1 дэлгүүр гэж тооцоод кодод исэн байхгүй хүмүүсийг. Тэгэхээр би өөрийгөө бас тэр үед кодлсон. Тэгэхээр миний код бүр гайхалтай ажилласан заяа. Би бүр тухайн үед ингэж одоо би чинь ингээ подкаст хийх хэрэгтэй. Надад би зүгээр л ганцаарчлсан уулзалт хүмүүстэй хийдэг. Ямар ч реклам юу ч байхгүй. Зүгээр хүмүүс нэгнээсээ сонсоод орж ирээд идэг байхгүй юу? Ямар ч тэр буст реклам сурчлага юу ч байхгүй заяа. Зүгээр би стори оруулна. Тэгэл болоо. Тэгээд би ингэж өөрийгөө нотлон кодлж исэн. Тэр нэр хэлчих үү. Би ингээд нэг студид хамтарч ажиллах ёстой юм байна. Тэ? Би YouTube дээр одоо подкастууд явуулах ёстой. Энэ мэдээллийг түгээх ёстой. Би сургуульд боловсруулж гаргах ёстой. Гэдэл кодлцсон байгаа хгүй. Тэгэнгүүт тэгээд нотлон 24 оны 12 сард ч тийм миний сургууль дотоод гэрэл сургуульд маань 3 сарын 16-нд анх гараад ирсэн. 3 сарын дараа. Тэгэж явж байгаа л тэгсэн чинь би ингэж дэвтэр дээр бичсэн мэлээ. Миний сургуульд нь 300 хүн суух ёстой. Сард 30 хүн гэж бас биччихсэн мэлээ. Тэгсэн чинь ерөөсөө тэр нь ингээд тэ 3 сард орж ирсэн хүмүүс маань 20 хүн, дараа нь 5 сард 10 хүн ороод 30 хүн. Тэгээд 100-ны амралт болцсон байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ингээл явж байгаа л тэгэл 12 сард, 11 сард, 9 сард гээд 9 сараас хойшоо. Яг тэр 300 хүн дүрсэн байгаа байхгүй юу? Харин яг тэгэхээр нөгөө яг миний бичснээрээ биелэгдсэн. Би тэрэн дээрээ юм хийсэн үхээр би юу ч хийгээгүй яг үнэндээ. Ингээд юу ч хийгээгүй юм шиг санагддаг. Ягаад гэвэл далд хумсард ингээд суудсан л бол өөр ингэрхүү үйлдэл авч эхэлдэг юм байна хүн. Айгуу гайхалтай тэгээд нь штэ. Би студидээ хамтарч ингээд ажиллах хэрэгтэй юм байна. Подкаст хийх хэрэгтэй. Ингээд рилүүдээ зөндөө гаргах хэрэгтэй. Мэдээлэл түгээх хэрэгтэй гэж байгаа штэ. Тэс чинь чи над руу залгасан штэ. Тийм штэ. Тийм. Айгуу сан ингээд
зүгээр би даалт хумсардаа суулгацсан чинь би чам дээр ирээгүй би хин нэгэн дээр очиж одоо ингээл рил хийх хэрэгтэй байна. Эсвэл тийм штэ тий. Тэг ингээд ямар ч бүр нэг хийх хэрэгтэй юм байна. Мөнгө тухай битэр бүр аль ч яриаггүй штэ тий. Бүр яг зүгээр ингээд сонирхоод хийцгээе гэдэг яг тий. Тэгээд тэгсэн чинь би тэрийг нэрөөсөө мартсан байгаа. Тий одоо ингээд 24 оны 12 сард ингэж кодлсон мартсан явж штэ ингээд 100 болсон, намар болсон тэгс чи өгөл болоод одоо ингээд 2026 оны 12 сард чинь нөгөө ивент хийх болчоод хүн чинь санаад нөгөө дэвтрээ нээсэн чинь бүгд биелэгдсэн байгаа юм чинь дэвтэр дээр би яг ингэж бичсэн бэлээ. Тэгээ 50,000 дагагчтай болно гэд тэр үед чинь пэйж байхгүй шүү дээ надаа. Facebook пэйж юу ч байхгүй. Тэгс чи өнөөдөр 50,000 дагагчтай яг тэр хугацаанд минь биелүүлж өгсөн. Тэгээд тэрэн дээр чинь хамгийн гол би ганцаараа хийсэн үг гэвэл үгүй байхгүй юу. Намайг үрээсээ яг энэ миний даалт хумсарда кодлсон зорилгыг биелүүлэхэд тал талаас хүмүүс ороод ирсэн байгаа байхгүй юу. Харин тийм. Одоо ингээд та нар байгаад байгаа. Тэ ментор охтууд байгаа. Тэгэхээр зүгээр л ингээд сэтгэлийн дуудлагаар ингээд нийлээд ингээд хийчихэж байгаа байхгүй. Тийм бүр тэгтээ үнэхээр ингээд өвчлөлтэй. Тэгээд энийг ингээд яг үзэж байгаа хүмүүсээ ойлгохгүй ч одоо би ч гэсэн анх би ингээд нэг багш дээр хамгийн анх ирсэн шалтгаан нь манай эхнэр байсан л та. Эхнэр маань яг сэтгэл зүйн хувьд жоохон хэцүү байсан болохоор ингээд анх ирээд тэгээд ярьж байгаа юмуд маш сонирхолтойсэн болохоор хамтраа цөмөр контент хийж эхэлсэн шүү дээ. Тэр угаасаа бид нар ямар нэгэн мөнгө төгрөг гэрэм ямар ч тийм бодол байгаагүй тийм. Ерөөсөө л маш ингээд сонирхолтой. Тэгээд би бол анхандаа бүр ойлгооч байсан. Тэгээд контент хийж явсаар байгаа сүултээ ямар чухал юм бэ эн чинь гэдгийг ойлгоод би бүр саяхнаас багшийн сургалтанд суугаад байгаа шүү дээ. Би чинь Мөний блокийг ер нь сарын өмнө л сууж тагсан байхгүй. Одоо дотоод гэр. Тэгэхээр би чи бараг 7-8 сар энэ контентыг хийж явж байгаад тэгээд ирчүүд бидний нэг онцлог юм шиг. Одоо л сүүлд ойлгонгуудаа сууж эхэлж байгаа байхгүй. Тэгээд ямар гайхалтай юм бэ гэж мэдрээд. Тэгэхээр миний нэг амар санаа зовоод байгаа юм бол яг тэр болчиход байгаа. Энэ гой зүйлийг яаж хүмүүст бүр ингээд хурцлаа ойлгуулах вэ гэдэг би бүр ингээд яг боддог болсон. Тийм. Яаж ойлгуулах вэ? Яаж түгээх вэ? Маш өөрөө ингээд таны яриг удаан сонссоод ингээд ойлгочихж байгаа нэгдүгээр. Тэгээд сургалтанд сууж үзсний дараа ивентэд бас усан тэр оны нэг 26 онд өөрийнхөө хүслийг биелэх ингээд зорилгыг тодорхойлох ивент гэдэг. Тэгээд ингээд одоо надад яг сарын өмнөштэй төрчөөд байгаа. Бараг сар ч хүрэхгүй дээ. Тэр өмнө надад боломжгүй байсан зүйл одоо би машин аваагүй божсон яг одоо үнээл ярьч тээ. Одоо шинэ боломжтой болчихсон. Тэгэнгүүтээ хамгийн сонин зав багшаа. Манай нөгөө нэг байр сөөхөө штэ тээ. Сөөхөөс ингээд нөгөө нэг ацтан шалгаруулад манай хаалгыг ингээд тогшоод орж ирээд ингээд танд машины ингээд чип өгөө тээ. Ийм юуны түлхүүр өгөө гэдэг ингээд бүр машинтай холбоотой юм ингээд бариад орцсохгүй. Тэгээд ацтан ингээд шалгарсан. Тэгээд би яг дараа нь угаасаа энэ зургийн юм донд оруулчих. Тэгээд надад юу бодогцсон гэхээр айгүй сонирхолтой. За яг машинтай бол боломжтой болсон биш. Машины чипийг маань хүртэл ороод ирж өгөх тахтай. Ямар сайн ингээд тий. Тэгэхээр ингээд даалт хумсар маш хүчтэй юм байна гэдгийг бүр ингээд даалт хумсар шүү дээ. Хэлмээр байна. Би чамд дахиад нөгөө энэ яг шинжлэх ухааны үндслэлтэй талаас нь хүмүүс ингээд яриаггүй нэг сэдв ярьчих уу. Даалт хумсар биш дээ. Хүний энерги энэ сүнс гэдээ яриад байгаа шүү дээ. Энэ сүнс буюу энерги. За тэгээд хүний ил оюун ухаан буюу тэ миний энэ махан бие энэ хоёрын хоорондох гүүр байгаа таахгүй юу? Тий. Тэгэхээр сүнс маань өөрөө энэ оршихуйтай холбогдчихдаг энергийн одоо тэр мэдрэмжүүдийг тэ ингээд давтамж байгаа. Тэрийг ингээд энэ оршихуйтайгаа ингээд холбоотой байдаг байхгүй юу? За энийг ярихаар бас хүмүүс ойлгохгүй ч магадгүй. Тэгтэл ингээд ярих хэрэгтэй. Ярих хэрэгтэй. Тий. Миний тэ хүсэж байгаа хүсэл миний тархин дотроо л эргэлж байгаа зүйл биш. Яг үнэ. Энэ нэг давтамж ялгараад энэ оршихуй руу. Ойлгож байна. Яагаад тэгэхээр би энэ багш яг энэ талаар энэ контент бэлтгэх гээд байгаа. Энд чинь ер нь квант физиктэй холбоотой явчих юм эсвэл рүү. Квант физик гээд шинжлэх ухаан маань батлаад байгаа шүү дээ. Гэхдээ энэ чинь нэг шинжлэх ухаан гээд бид нар ингээд даавалгаас аль тэр үеэс Монгол хүн ч мэддэг, дэлхийн хүмүүс ч мэддэг, залбирдаг. Тэ байсан шашинд зөндөө ярьдаг. Энэ бол бидний амьдрал дээр эртээр үеэсээр байсаар л хийсэн зүйл. Басаал байсан зүйл тийм. Байсан зүйл.
квант физик гэл нээчээд байгаа болохоос энэ чинь угаасаа л байсан зүйл шүү дээ. Тий. Одоо л нэгдэл гараад ирж байгаа зүйл биш байхгүй юу? Угаасаа л анханаас байсан зүйл. Харин яг тийм билээ. Одоо би яг тэр квант физикийн тэр нэг туршилтыг ярмаар байгаа байхгүй юу? За хоёул яг тэрийг үзчихэд яг энэ тухайга үргэлжлүүлээ. За. Нүхнүүдийн цаад талд нь нэг мэдрэгч буюу сенсор байрлуулж үзлээ. Электрон нүхээр өнгөрөх болгонд дуу гаргадаг хөрөмж. Тэгээд нөгөө туршилтаа давтлаа. Энэ л нөгөө дэлхийн хамгийн хачирхалтай үйл явдал гэж жинхнээсээ юу байдгийг эрдэмтэд нүдэрээ харах юм дээр. Нөгөө мэдрэгчээ байрлуулсны дараа электронуудыг хос нүхтэй автан руу буудаж эхлэв. Туршилт дуслаа. Цаад талын самбарыг олчооч ялгартал юу харсан гэж хоёр зураас болох ёстой байснараа нэг нэгээр нь буудсан электронууд самбар дээр яг л өвлөн сум шиг хоёр зураасынхээ үсэхэнд ир. Мэдрэгчийг хааж байгаа туршилтыг давтаад үзэхэд үр дүн олон босоо зураас. Интерференцийн тархалт. Юу вэ энэ ч одоо? Тийм ээ. Нэг мэдрэгч юм уу ажиглагч байрлуулсан тохиолдолд электронууд байх ёстойгоо хөдөлж байлаа. Хин нэг нь түүнийг ажиглаж байгаа гэдгийг нь мэдээд байгаа юм шиг. Ухамсартай юм шиг. Харангуй зүгээр байж идэг, харахгүй бол сахилгуудж байдаг хүүхдүүд шиг. Энэ үзэгдлийн шинжлэх ухааны тайлбар байгаа юу? Байхгүй. Одоохондоо байхгүй. Та нарын дундаас хэн нэгэнд Нобелийн физикийн шагналыг хүртэхийн тулд маш том боломж. За энэ саяны багшийн үздэг туршилт бол их алдартай туршилтаа хос нүхний туршилт гэх тээ. Тэгээ энэ ингээд айгуу сонио. Одоо энийг одоо ч үзэж байгаа хүмүүс ойлгодгүй. Ер нь бол сая харлаа шүү дээ. Ингээд хамгийн энгийнээр хэлэхэд энд байгаа юм би харахгүй бол оршдог. Долгион шиг болчдөг. Долгион болчдөг гэдэг байна. Харахаар гараад ирдэг. Тэ тэр маш нарийн тэр квант ертөнцид бөөмстэй. Тэгэхээр л яг энтэй л айгуу холбоотой болж тараад байгаа байхгүй. Ер нь ингээд бидний эргэн тойрны юмс чинь ер нь бүр нэг бид нар айгуу тийм хуучны сонгодог ойлголттойгоо яваад байгаа байхгүй. Бодит гэхээр яг нэг юм чулуу шиг те. Гэтэл квант физикийн чинь бодит байдал гэдэг чинь яг чулуу шиг биш. Харахад чулуу болчдөг, хараагүй байхад байхгүй болчдөг. Тэгээд ер нь таны яриад байгаа энэ далд тухамсрын хүч мөч яг квант физиктэй их холбоотой юм л яалтчих. Тэгээд нөгөө квант физик чинь цаашаа ярихаар багш нөгөө утаслын онол гэдэг нэг зүйлийг ярьдаг ч тийм супер нэгдлийн онол квант утаслагын онол энэ төр гэдэг. Тэгээ утаслагын онол чинь болохоор нөгөө нэг ингээд альва нэг матери байгаа тийм тэрний атом байгаа. За тэгэл молекул, за тэгэл цаашлал нөгөө бүр кварк марк гэж жижигрээд хамгийн эцсийн цэг нь ер нь утаслаг юм байна гэж сүлээд математикийн аргаар явах юм гэж. Энерги тий. Тэгээ тэр утаслаг болохоор ингээд стати энергийн дагуу ингэж хэлбэлцэн. Яаж хэлбэлцэн тэр дагуу одоо матери үүсдэг. Юм үүсдэг. Тэгэхээр тэр та нэг яриад бодол өөрөө долгионтой. Тэр долгион магадгүй тэр утаслагыг яаж хөдөлгөж чичирхийлж чадна те. Тэр дагуу ингээд ертөнцийн юмс бас ингэж хуурж өөрчлөгдөг гэдэг л. Одоо битэрийн энэ яриад байгаа ингэж л огтлцох юм байна гэж би сүдэд бодсон. Квант физик. Тэгээ би ер нь квант физиктэй холбож нэг дараа ер нь бас контент хийж бодоод байгаа. Тэгэхээр энэ бол аль хэдийн л одоо нэгчээд байгаа ойлголтууд байгаа байхгүй. Зүгээр яг зарим хүмүүс одоохондоо хүлээж авах чадаагүй л яваад байгаа юм шиг байна. Эрдэнттэй. Тэг ер нь бол квант физикийн хувьд бол ингээд тогтогдчихсон. Тий. Хүмүүс ингээд нэг яг сайн ойлгож авч чадахгүй яваад байгаа юм байна гэж би сүлээд их анзаарсан. Бүгд энерги шүү дээ. Тий. Энэ оршихуй ертөнцийн тэр чигтээ энергигүйгээр яаж тогтох вэ тий. Физикийн удаадаг үзсэн дээр ч гэсэн би яг ярьж лээсэн л да. Тэгтээ тавтаад ярьчээ. Ингээд нөгөө хүн хөдлөөд явж байхад тэр хөдөлгөөнийг үүсгэж байгаа нь юу юм бэ гэхээр хүний ис гэж байгаа те. Тэр идис булчин шүрмстэй. Тэгвэл тэр идисийн дотор байгаа идисийг юу хөдөлгөж байгаа юм? Энерги. Нөгөө одоо атом молекул те. Тэгээд тэр чинь яг юу хөдөлгөж байгаа нэг утаслаг гэдэг ингээд бүжижгрээд байгаа байхгүй. Тэгвэл тэр утаслагыг яг юу хөдөлгөж байгаа юм? Тэр гацдаг юм л дээ. Тэр энерги. Тэгэхээр энэ чинь яг нөгөө бидний яриад байгаа тэр энэ оршихуй ертөнц чинь яг үүндээ нэгдмэл нийлмэл нэг л зүйл байгаа байхгүй юу? Тийм бож тараад байгаа байхгүй юу? Тий. Нөгөөс үгүйсгээд энийг бол шинжлэх ухаан баталж чадахгүй шүү дээ. Сүнс байхгүй гэж ямар шинжлэх ухаан баталж чадах юм? Чадахгүй байгаа үстэй. Харин тий. За сүнсгүйгээр тэгвэл одоо махан би яаж хөдлөх вэ? Одоо тий. Яаж одоо бид нар ингээд цогцоороо байж ижил ажиллаж байгаа шүү дээ. Нэг том нэг систем тий. Эсвэл энийг тусгаарлалцвал ажиллахгүй шүү дээ. Харин яг нэг юм тулчдаг юм байлээ. Намайг юу хөдөлгөөд байгаа юм? Эсийг юу хөдөлгөөд байгаа юм ингээл те. Атом молекулыг юу хөдөлгөөд байгаа. Энерги тэгвэл энерги нь хаанаас гарч ирээд байгаа юм гүтэл. Энэ оршихуй ертөнцид нэгдмэл нийлмэл угаасаа л нэг. Тэгээд хүний биш те. Би нэг юм хэлэх үү? Би ингээ хүмүүстэйгээ ажиллана шүү дээ те.
тэр хүмүүсийн тэр одоо чиний яриад байгаа тэр бодол те шийдвэр, сэтгэл хөдлөл, мэдрэмж энэ болгоныг нь цаана нь ухаал ингээ гүн рүү ингээ ороход нэг л тэмүүлэл байдаг. Юу вэ гэхээр нэгдээ нийлээ, нэгдмэл нийлмэл нэг ертөнц. Ийм л ойлголт. Хүмүүсийн тэр талд юмруу орохдсон тийм. Талд юмруу ороход ийм зүйл нэг цэг рүү явж гэнэ гэсэн үг тийм. Нэгдмэл нийлмэл нэг. Тэгэхээр ерөөсөө өнөөдөр ингээ хийж байгаа үйлдэл болгоно энэний төлөө байгаад идэг. Юу юм бэ гэд тэгэхээр одоо ингээ эхнэр нөхрийн зүгээр л энгийн амьдрал дээр яг бодит амьдрал дээр байгаа жишээг хэлээ л да. Эхнэр нь ингээ хэлдэг байхгүй. Намайг ойлгохгүй байна. Хүсэл нь юу юм бэ? Ойлгохыг хүсэж шүү дээ. Тэр хүний хувьд чухал нэг хүн байна гэдгийг намайг ээж минь ойлгохгүй байна, аав минь ойлгохгүй байна гэл ингээ гомдоод идэг те. Цаана нь юу байгаа юм бэ? Хүлээн зөвшөөрж ойлгож те. Ойлголцох нэгдэх нийлэх. Би ээжийн хувьд хамгийн чухал нэг хэсэг нь байгаа шүү гэдгийг л хүсдэг байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө ингээд гүнийг ингээд ухаад үзэхэд яг л ийм зүйл байгаад идэг. Тэгэхээр яалтчгүй нэг бүхэл бүтэн нэг энерги байдаг байхгүй юу. Тэгэхээр одоо яг уу энийг цаг хугацаа өнгөрөөх тусам шинжлэх ухаан нотлох бах уу? Би ингээд яриад ойлгочлаа багшаа. Яг та нөгөө маш олон хүний майнд руу орж утсан шүү дээ. Тэнгүүд чинь хүмүүсийн майндын эцсийн цэг нь яг нэг цэг рүү ингээд бүгд нэг цэг рүү үгээ. Бүгд нэг цэг рүү явж байгаа. Нэгдмэл нийлмэл нэг хүн болгоны майнд нэг цэг рүү явж байгаа. Тэр наа чинь тун бодтой бүр энэ бол бүр баг энийг харин эрдэмтэд ингээд судлаад гаргах баха гэж боддог. Гарч магадгүй шүү. Зэн чийж магадгүй. Гэхдээ бид нар би мэдээгүй гэж магадгүй. From-ийн нэг юм уу яриад байдаг. Гэхдээ би яг бас тийм шүү дээ. Air from-ийн тэр хамтын ухамсарх хүн энэ гэдэг. Гэхдээ наа чи бүр үнэхээр гайхалтай. Яг хүн болгоны майнд бүгд нэг цэг рүү ингээд чиглэж идэг гэдэг. Тэгээ майнд чинь юуны төлөө байгаа вэ? Тэрний цаана нь юм байдаг шүү. Ингээд даалт ухамсарыг л яриад байна те. Даалт ухамсар наана нь байдаг зүйл байхгүй яа. Наадлахын зүйл. Тэр цаана дахиад нэг зүйл байгаад идэг. Сөүл. Одоо юу гэх юм бэ? Сүнс юм уу, энерги юм уу те. Одоо ингээд шашнаар сүнс гэж хэлж байгаа. Шинжлэх ухаанаар энэ чинь air from орол нэг хамтын ухамсаргүй гэдэг те. Квант энерги физик гэж яриад байгаа шүү дээ. Квант физик. Одоо энерги гэж хэлж хэл та одоо ингэ шинжлэх ухааны нэрээр тэгэхээр нэг л зүйл байгаа байна тий. Тэстэ сонирхолтой. Тэгэхээр ингээд даалт ухамсарын цаатлын юмыг ярих тий. Одоо сөүл гэж нэрлэнэ үү, юу гэж нэрлэх вэ тий. Бүр ингээд ярих маа сэдв байгаад байгаа байхгүй. Одоохондоо би яг даалт ухамсар дээр гасчаад байна л та. Тий, даалт ухамсар чинь наатлын сэдв байхгүй юу. Тэрний ард дахиад нэг юм байгаад байна тий. Тэрний ард чинь юм байдаг. Тэрийг явандаа тэгээд ярина л да. Яалч ингээд нэг ярих сэдв өргөн байхсан надад айгу гоё яваад байгаа байхгүй. Энэ ингээд бүр битүүри ярина ингээд энэ цаашдаа ярих сэдвийн дөнгөж нэг хэсэг нь байгаад байгаа. Тэгээд яг даалт ухамсарыг ерөнхийдөө нэвтрүүлгийн цаг манд өгч чинь те. Даалт ухамсарыг би яг ингээд эцэст нь тайлбарлаад ярмаар хад нөгөө киногоор ярих юм бол Люси гэдэг кино байдаг шүү дээ те. Ингээд тархиных нь нөгөө чадамжны хэсэг тусам ингээл бүр амар бүцэж яг уран сайхны фантастик талтай сүулдэ нисч бисээд байгаа бараг те. Гэтэ ер нь бол даалт ухамсарын тийм хүч байд юм байна. Хүний майндын тийм хүч байд юм байна те. Бид нар нэрэл тархиныхаа айгу баг хувийг нь л хэрэглээд те ашиглаад хүүхэд одоо нэг том мотор байхад одоо том машин байхад одоо бараг нэг те нэг дууг нь л одоо өнгөрүүлээд байгаа юм ааш те. Маш баг хэсгийг ашиглаад байгаа юм байна. Тэнгүү тэр их цаана байгаа потенциалыг ашиглах тусам за өстө магадгүй бараг тэр Люси гэдэг кинонд гардаг шиг те бүр за тэр бүр кино шиг биш юм а гэхэд л өөрсдийнхөө сайхан амьдралыг бүтээх бүрэн тэр хүч чадал хүн байд юм байна гэдгээс би эргэлзээ болоод байгаа. Эргэлзэх шаардлагагүй. Энэ шинжлэх ухаан зүгээр л нөгөө матери дээр суурилж ингээд нотлох гэдэг байхгүй юу. Гэхдээ нүдэнд харагдахгүй юмыг нотлох чадахгүй гацаад байгаа. Түүнээс нэгдэл явж байгаа. Одоо ингээд энерги гээл давтамж гээл ингээл нэгэл нь шүү дээ, тэ. Ингээд нэг зүйл хэлэхэд одоо ингээд хүмүүс ингээ хараал мараал гэл яриад байдаг шүү дээ. Энэ нөлөөлөд идэх нь ямар учиртай юм тэгвэл давтамж байхгүй бол тэр бодол чинь тэ энэ оршихуй руу захиалга болоод явдаг гэд би өмнөх юун дээр ярьсан шүү дээ. Тэ ийм зүйл байгаад байгаа. Таныг ингээ хараалгуулсан байна. Гэт тэрийг ингээд хараалыг гаргах гал ингээ явдсан шүү дээ өвдөд тэ.
энэ чинь учир шалтгаантай өнөөдөр яг шинжлэх ухаан нотолж чадахгүй байж болно. А гэхдээ энэ бол байдаг зүйл. Үгүйсэхгүй. Хүн биш дээ. Хүүхэд чинь гадаа тоглож гин. Тэг би одоо гэртээ сууж миний хүүхэд гадаа тоглоом дээр тоглож гин. Надад нэг гинт зэн совин орж илээ. Яана хүүхэд маань унчихгүй дээ. Аль тоглоом дээр тоглож байгаа вүлээ. Энэ бодол чи аюу хүчтэй дэлгүүн битгэх байхгүй. Тэгээд энийг ингээ хувиргаад сайн сайхнаар бодохгүй бол тухайн хүнд нөлөөлөж идэх нь аюу сонирхолтой байдаг байхгүй. Хүүхдээ миний хүү аюу сайн хүү. Тэ амьдрал нь аюу сайхан гэд ингээ бодож хүүхдтэй хэлэх юм бол ирээдүйд нь яг тэр нэг биелэгддэг аюу сонирхолтой. Тэгэхээр энэ бидний бодол энэ оршихуй бүгд ер нь бол мэдээллийн солилцоо нэгдмэл нийлмэл нийгэлцэл. Тэр байдгаа усандаа бид нар те туршилт байдаг штэ. Айгу одоо ингээ транс ч юм уу аяыг сонсуулаад хөлтөөхөд эмх замбраагүй талст. Тэг хөлтцэн. Айгу гой синтепон ч юм уу гой үг хэлэхэд хөлтөөхөд айгу гой хэлбэр дүрстэй талстууд болсон гэж аахгүй. Тэгэхээр бидний үг бол тэр чигтээ энерги энэ ус байвал миний биед чинь ус байгаа штэ. Мэдээлэл хүлээж авах уу гэвэл авдаг. Тэгэхээр бидний бодол өгнөд бидний бие махбод эрүүл мэндэд ч нөлөөлж байгаа. Да хүүхдтэй ч нөлөөлж байгаа. Ийм л гэдэг. Ажил үстэй ч нөлөөлж байгаа. Ажил үстэй ч нөлөөлдөг. За баярлалаа. Тэгээд өнөөдөр нэлээд өргөн сэдвээр ярьлаа. Гэхдээ мэдээж хэрэг сэдв дуусаагүй. Цаашаа бас сонирхолтой ярих юм зөндөө байгаа гэж хэлмээр байна. Тэгээд ер нь дотоод гэрэл сургалтыг би дөнгөж суугаад эхлүүлээ явж байгаа. Төгсчөөд бас нэг сэтгэлээ нэг ярьсан контент хийж бас бодоод байгаа. Тэгээд өнөөдөр нэлээд урт ярилцлаа. Маш сонирхолтой яриа болсон болоо гэдэгт ер нь бол итгэж байгаа. Та бүхэн сайн хүлээн авч үзээрэй. Сайн яриандаа сайн сонсоорой гэж хэлмээр байна. Яг ойлгохгүй зүйл бас гарч ирэх бах. Гэхдээ хүн бас майндаа чөлөөлөхийн тулд ер нь бас альва юмыг ойлгоё гэж сайн сонсох юм бол ер нь бас аяндаа хүний бас тархинд сууд юм бэлээ. Би одоо дахин хэлж байгаа ер нь бол жил гаруй өмнө иймэрхүү юм ерөөсө хүлээж авах ямар ч боломжгүй хүн байсан бол тий. Одоо бол бүр ингээд маш олон зүйлийг ойлгоод үнэхээр амьдрал маань ч гэсэн ингээд өөрчлөгдөд явж байгаа. Тэгэхээр өөрийнхөө хязгаараас давж гараасаа гэж би бас хүмүүсийг агиух хүсэж байна. Тэгээд энэ таны хийж байгаа юмыг бүр хүмүүст яаж ойлгох вэ гэж маш их боддог болчихсон. Тэгээд чадлаараа хийгээ явна. Хүмүүс маань ч гэсэн ингээд ойлгоод яваасаа гэж би бодож байна. Тэгээд явандаа ойлгох хаа. Ер нь бол хэсэг хугацааны дараа ойлгоод хүмүүс гоё ингээд бүр ингээд тэр чигтээ гоё болох боломж угаасаа байд юм байлээ хүмүүс бидэнд тий. Тий, боломжтой шүү дээ. Бүрэн боломжтой. Уус даяараа сайхан болох бүр тий. Боломж үнэхээр байгаа юм билээ. Оюун санааны хувьд ч амьдралын хувьд амар амгалан тий зүйлний сайхан болох. Өнөөдрийн амьдрал дээр сэтгэл хангалуун, тайван амгалан амьдрал руу тэмүүлэх боломжтой. Тэмүүлэх тий аз жаргал гэдэг зүйлийг чинь гаднаас ороод ирэх юм шиг л хүлээх шаардлагагүй. Хүн өөрөө л бий болох хэвээр өөрийнхөө амьдралын шийдвэрийг юу гаргадаг вэ? Тархич нь л гаргаж байгаа, бодол ч нь гаргаж байгаа. Тэгэхээр тархинд байгаа мэдээллүүдийг л өнгөж ойлгож, дотоод руугаа өнгөж ойлгож хүн тий өөрийгөө өөрчлөх сонголт бол хүн болгонд өөрт нь байгаа. Бид нар яг уу мэдээлэлээ өгнө, чадхаараа ярина тий тухайн хүн өөрөө сонсож хүлээж аваад тий сайн сайхан руугаа тэмүүлээ, сайхан амьдрыг гэвэл хүн сонголтыг өөрөө л хийдэг тий. Үгүй сайхан боломж байгаа юм билээ. Улс орноороо бүр сайхан боломж байгаа юм билээ. Боломж байгаа. Тий. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн дугаарыг өгөр өндөрлөё.